Уучлаарай, уучлаарай. Өөрөө хэн бэ? Аа, өөрөө хэн бэ? Аа, намайг Жаргал гэдэг. Яах гэж яваа билээ? Яагаа би өглөө тань руу яриагүй юу? Ямар хэрэгээр? Байрыг чинь түрээслэе гээд. А, манай байрыг түрээслэе гэсэн, тийм үү? Наа чи үүдэн дээр одоо харвал нохой мохой алга уу? Унтаад амарцгаач. Унтаж амарч байна. Новшнуу чи хоол өгөхөөр тэгж эрт унтаад байдаг юм аа. Хурхираалцтай янзын авч ич тэр хоёр. Хоёулаа дууны нийлүүлэн ухирч байгааз. Оо, хэл амаа орооцолт болсон унтаа. Энэ цэцэрлэг хүрээлэнгээр маш болгоомжтой явна шүү. Би усан үзийн мод тариачихсан байгаа. Маш болгоомжтой явна шүү. Мөчлөөр нь гişэ хуглаа ичв. Усан үзмийн модоо. Өө, та ямар мундаг хөдөлмөрч бүтээлч хүн бэ? Өө, энэ усан үзмийн модныхоо үрийг дандаа эрэгтэй эмэгтэйгээр нь суулгад юм аа. Тэгэхгүй яах вэ? Нялх мод байна. Хөгшин мод байна. Зөндөө олон мод байна. Ямар гоё гоё моднууд вэ? За, манайд орцгооё. Үнэхээр үзэсгэлэнтэй сайхан моднууд байна. Манай гэр. Аа. Монгол улсад байгаа хамгийн том шилтгэн. Битгий хаус гэж доош нь хийгээрэй. Шилтгэн шүү. 3 давхар 21 өрөө шилтгэн. 3 давхар 21 өрөө. Тэгэхгүй яах вэ? Ээ, гайхамшигтай. Уучлаарай. Та бас уран зураг сонирхдог юм аа та. Тийм ээ. Энэ зургийг энд байрлуулчих уу? Тэг. За, тэгээ. За, тэгэхээр би танд гэрээ танилцуулъя. За. Энэ жигүүр манай галт тогооны хэсэг байгаа. Бар, ресторан бүх юм байгаа шүү. Ямар мундаг том юм бэ? <laughs> Ээ, Энэ манай унтлагын өрөө. Ороод нэг шахаагаад харъя. Тэгэхгүй яах вэ? Яасан айхтар тодонгийн юм бэ? Яв ягаанаар дотор заслаа энтрээж хийсэн байж тээ, тийм Тэгэхгүй ээ. яах вэ? Орж үзэхгүй байсан юм уу? Ерөнхийдөө шахаагаад харчлаа. Орж үзье л дээ хамтдаа. Унтлагын өрөө ямар нэгэн зүйл өгүүлэхгүй байна өөрт чинь. Унтлагын өрөө. Шаа. Аа, Хамтдаа оръё л доо. Үгүй гинэ. Зүгээр би харчлаа хамтдаа. Наргаа, наргаа, миний дүү наргаа, эгч чинь наргисан. Та чи яасан? Энэ том өрөөнд эгч чинь уйдах юм биш үү? Тоглоом шоглоомтой юм бэ? Энэ манай гэрийн бассейн, саун, душ бүх юм байгаа шүү миний дүү. Ээ, яасан том бассейн вэ? Би амьдралдаа ийм том бассейн харж байгаагүй юм байна. Эгч би ш орж сэлж болно доо хааяа. Бололгүй яах вэ? Баярлалаа танд. Энэ усан оргилуур байна. Оо, бурхан минь, бурхан минь. Нэг юм наа чинь бохийн хоолойтой холбогдсон байгаа. Яасан? А, итгэлгүй байсан бэ? Ууцсан уу? Балгаа залгиад бүр балаа. Наргаа, наргаа мэд наа чи аршаан гэсэн үг. За, тийм байлгүй дээ юу? Үнэхээр хөгжилтэй хүн юм аа. Энэ манай гэрийн авчир Монгол улсад ганц байгаа шүү. Цагаан алтны олицтой, цэвэр Сваровски шилтгээтэй Авчир. Авчир. Авчур дээр яс амар акцент өгч байна. Хаанаас бариад байна? Хориотой бүс мүс ингээ хэлж юм билээ. За, тэр яах вэ? Хаа! Хүүхдийн парк! Тийм ээ, хүүхдийн парк. Манай гэрийн цонхоор үндэсний соёл амралтын хүрээлэн гоё харагдаж байгаа. Оо, танайх биш юм уу? За, биш биш биш. Наа чи Монгол улсад байдаг үндэсний соёл амралтын хүрээлэн байгаа зү. Баяжлаа баяжлаа гэхэд арай хашаандаа парк барих болоог байна гэж. Танайх л юм байх гэж бодлоо ч дээ. За, ерөнхийдөө бол ингээд их чинь танилцуулчлаа. Гоё юм аа. Танайх байсан бол оройдоо гарч нэг галзуу хулган дээр нь галзуурахгүй юу? Доор гараж 28 машины гараж байгаа. Хөл бөмбөгийн талбай, сагсан бөмбөгийн талбай, зооцын давхруудад байгаа. За, ингээд бүх юм ойлгомжтой 14 хоногийн хугацаатай 5 сая төгрөгөөр манай энэ шилтгээнийг түрээслэнэ, тийм ээ. Тэгэлгүй яах вэ? Тэгэхдээ найдвартай байгаа үстэй миний дүү. Найдвартай хичээ. Тий. Найдвартай байхгүй бол бас эгч чинь бас сайн итгэхгүй байгаа шүү. Гүй, та тэр тал дээр битгий санаа зоволтой, би найдвартай мөнгө төгрөгөө шилжүүлнэ шүү дээ. Монголд бас эвгүй эвгүй хэрэг гараад байна. Ямар хэрэг вэ? Сая нэг ийм хэрэг гарсан биш. Нэг баян авгаа гэртээ байж байсан чинь гэрт нэг залуу тогны мөнгө авъя гэж орж ирэнгүүтээ унтлагын өрөөлөн чирж оруулангуутаа үнсээ хаячихсан биш. Чи арай тэгэх гээд байгаа юм шүү дээ. Үгүй, ямар аймар хэрэг гарав вэ? Ямар аюултай хэрэг гарав вэ? Ямар аймшгийн хэрэг гарав вэ? Тэгэх гээгүй үстэй чи арай. Гүү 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 юу гэж. Чихэл болж тээ. Аа. Наргаа, миний дүү наргаа. Царай ямар эвгүй болсон юм бэ миний дүү. За, ерөнхий мөнгө төгрөгний асуудал шийдэх үү? Тэгээ иргэн гишүүн байгаа. Чамайг хэн гэдэг билээ? Намайг Жаргал гэж байгаа. Аа за. Тэгээ тогсоогч хоёулаа нэг гэрээ гэхүү юм аяар хий, тийм ээ. Уучлаарай, би танд өөрөө нэрээ хэлээгүй байх аа. Оо, уучлаарай. Тогс шиг харагдаад харин тогсоо гэж аваа ичлээ. Зөв. Намайг Ганган Тогс гэдэг юм уу? Ганган тогсоо. Дөхүүлж хэлсэн байх шүү. За. За, тэгэхээр 5 сая төгрөгөн дээр чи 1 сая төгрөг нэмэгдсэн юм лөө, 6 сая төгрөг болсон. Юу гэж байгаа юм бэ? Та бүхэл бүтэн 5 сая төгрөгөн дээр 1 сая төгрөг нэмээд 6 сая гэдэг чи юу гэсэн хэл бэ? Анх хоёулаа утсаар ярихдаа энэ тухай ярилцаагүй шүү дээ. Тогны мөнгө, гэрэл цахилгааны мөнгө нэмэгдэж штэ, сая төгрөг ойлгож байна уу? Энэ том хангалттай гайхалтай байшин түрээс авахын тулд сая төгрөг юу юм бэ мэдөө? Аа яа. Би чинь хогныхоо 25 мянган төгрөгийн нэмэг байгаа шүү. За, тэгвэл тохирлаа. Тохирсон. За. За, мобайл банк банкаар шилжүүлнэ. Уучлаарай. Юу банк мобайл болоо явж байгаа мэдөө, бэлэн авах. Үгүй, би биедээ бэлэн мөнгө авч явдаг юм. Дансны дугаараа өгч гэж. Найдвартай явуулах юм. Найдвартай, тэр тал дээр та битгий санаа зоволтоо гэж. Би одоо ингээд шилжүүлээ. 17 цаг банк хахаас өмнө таны дансанд 6 сая төгрөг шилжиж орсон байх болж. За. Би мессежээр дансаа явуул. За, тэг болдгоо яах вэ? Болдгоо яах вэ? Болдгоо. Тэр явуулахгүй бол их чинь орилол ороод ирнэ шүү дээ. Багалзуур. Мэдүү ганцаараа авах юм байгаа зү, тийм. Ганцаараа амьдрна, ганцаараа амьдрна яах вэ? Маш цэвэрхэн байх шүү мэдүү за юу. Санаа бүү зов. За. Баяртай. Баяртай. Цэвэрхэн байх шүү. Баяртай. Юу вэ? Хүмүүс яаж амьдраад байгаа юм бэ? Энэ авгай одоо ямар ажил хийдгээр, ямар мөнгөөрөө ингэж амьдардаг юм бэ? Тэгтэл би яаж амьдарч байна? Жаргалаа, чи өөрийгөө бодооч. Тэнэг царайлжаал тэнэгтэл яваад байх юм. Хүмүүс ингэж гоё амьдраад байхад. За муу. Хайрт ялгуун руугаа залгаж хэлээ байз. Аа, бай хайраа. Байраа хүлээгээд авчлаа. Байр ч гэж юу вэ? Орд харш шилтгэн гэж ярина шүү дээ. <laughs> Үнэхээр гоё юм аа. Минь хурдхан хүрээд ир. Хоёулаа жаргая. Би чамайгаа санаж байна шүү. Энэ сайхан харшид хоёулаа жаргахгүй бол хэзээ жаргах юм бэ? Чи намайг хүсэж гин үү? Би чамайг эзэмдмээр байна, хайрт минь. Над дээр одоохон бушуухан хүрээд ир. Намайг эзэмдээч, тэврээч. Би чамд таалуулмаар байна. Оо, ийм амархан хүрээд ирж байгаа юм. Ваа! Юу? Аа! Хин бэ чи? Сайн байна уу? Жаргал байх мөн үү? Тийм байна, юу хүн бэ чи? Та Жаргал юм уу? Тий. Сайн байна уу ахаа, намайг Цаашаа. Оргодол гэдэг юм аа. Юу аа, юу оргодол босоод хүн ороод ирэв чи? Үгүй ээ, үгүй, миний нэр Оргодлоо. Намайг тогтоох гээд Оргодол гээд нэрлэчихгүй. Аа, аав ичи чинь. Ойлголоо. Юу хөхтөө ямар ажлаар бэ чи? Би нөгөө зарын дагуу ирсэн үйлчлэгч байна ахаа. Миний дүү гараад газ хаалгаа гаднаас наачих. Хурдлаараа гүйгээрэй миний дүү. Үйлчлэгч гэжээ. Би ингэж ийм охин захиалаагүй, ийм үйлчлэгч. Үгүй яхаа. Яава. Би хаалгаа гаднаас нь хасч өөрөө гадаа гарч ирсэн шүү дээ. Чи угаасаа л гадна байх ёстой шүү дээ. Юу гэсэн? Яа. Нааш миний араас гараад ир. Ах нь гарч байгаад чихэн чинь нэг чихэр шиг нэг хэдэн өгүүлбэр хэлээ. Нааш миний дүү. Яста нохой гөлөг төөрүүлж байгаа юм шиг гоё төөрүүллээ те. Яа хөөрхий дөө би ийм үйлчлэгч захиалаагүй. Бас аятайхан нуруу туруутай, царай зүстэй, тийм үстэй. Бас нэг хэдэн жил ажилласан дадлага туршлагатай. Тийм охин би гэрийн үйлчлэгч авъя гэж би сонин зар өгсөн шүү дээ уганд юу вэ? Юу гэж байгаа юм бэ? Аа байна. Нөгөө нэг гэрийн үйлчлэгч ирлээ. Биш, хөдөөний охин байна. Яах вэ? Аваа. За ялгууна. Чи өөрөө энэ шийдвэр гаргасан шүү. Аа, одоо нөгөө охин яваад гисэн байгаа. Хой миний дөө хүлээгээрэй. Хүй. Хүй. Эй. Ингээ яваад. Ой! Чи хаанаас ороод ирэв? Гал тогооны цонх чинь онгорхой байхаар нүсрээд ороод ирсэн. Та дуудсан байхаа. Үсрээд ороод ир чи ямар дураараа юм бэ? Та өөрөө хөөе миний дүү гэд дуудаад. Чи ямар нохой шувуу муур байгаа шүү дээ чи. Цонхоор орж гараад. Би чамайг ажилд авч чадахгүй заа юу? Э, яагаад вэ ахаа? Яагаад ажилд авахгүй гэж? Чи миний хүсэж байсан үйлчлэгч биш вэ? Э ахаа, яагаад хүсэж байсан үйлчлэгч биш вэ? Чи ямар дураараа чи айлаа цонхоор ингэж орж гарч болд юм уу? Одоохон энэ гэрээс гар. Яагаад та намайг хөөгөөд байгаа? Хүн болгон иргэл хүссэн үйлчлэгч биш гэдэг. Би яасан? Би одоо гэртээ ажилгүй болж байгаа бол манай эгч намайг гэрээсээ хөөж штий. Олон хүн чинь дүү нарт орох хэрэггүй ядчих чи. Намайг яагаад ажилд авахгүй байгаа? Чи би дүүлээ. Тэгэл би. Чамайг хулгайгаар би дагаж үжих гэдэг юм баг. Та өөрөө намайг ажилд авахгүй гэдэг шүү дээ. Ахан за юу. Одоо 12 цагаас зочид хүлээж авна за юу. Надад хийх ажил их байна. Чамд зааварчилж явах надад цаг зав байхгүй за юу. Зааж зааварчлах шаардлагагүй, би өөрөө хийж чадна шүү дээ. Та яагаад намайг хөөе? Энийг хүлээ тайлаа. Нэг хулгай дагаж үлдэх нэг өвчтэй юм байна. Миний муу чинь дуус. Ингээ явж байсан би яах вэ? За яах вэ, жаргалаа, чи бас хүн чанартай бай шүү. Хүн шүү чи. Хүн сүртэй. Энэ бүхний төлөө, амьдралын төлөө тэгээд гутраадахтай байдаг зоригтой байгаа юм. За. Тийм. Одоо тэгээ яах ёстой юм? Миний дүү. Чи цаад өрөөнд ороод нэг 20 мөч олоод зүгөөдөх юм үү? За юу? Та намайг ажилд авчиж байгаа юм баха. Цаг тулсан болохоор би чамайг ажилд авлаа гэж ойлго за юу? Аа! Баярлалаа. Аа, юу өтөг мууцны үнэр бол явчихваа. Ёо. За чи гарч ирээд өш над. Өө, энэ зураг яхаараа далийцсан байт юм бэ? Юу их одоо юу их? Алио чи энэ зургийн голыг олж гэнэ үгүй юу, хар даа чи. За юу одоо зүүн баруун гар тийш яхаа. Баруун гар тийш. Бишээ хэтэрсэн яхаа, буцаа наашаа. Өө бишээ хэтрээд штэ, мэдрэмжгүй юм бэ. Буцаа хааш юм бэ тэр? Цаашаа. Өө тэнэгэ. Голоо олчихлоо. Жоохон наашаа. Юу гараад байгаа юм зураг бол жоохон ийшээ. Үгүй чи яа заня тэр. Оо нэг мэт тэнэг мангар малаарна за гэсэн чи. Уучлаарай. Чиний хийх ажил чиний босс. Би чиний босс, ойлгож байна уу? За босс. Оо 19 ямар тэнэг мэнгэр мал вэ чи одоо? Оо ямар мэдрэл охин бэ чи одоо? Хоёр гараараа бариллаа чи. Оо ямар материал багатай охин бэ чи. За за тэгсээ голоо гарч. Ёо. Хүн загнах бас ийм гоё байдаг. Босс гэсэн чи гоё санаг тавьчлаа. Гоё зураг байгаа зү лээ. Хэн зураг? Ой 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 ой. Давхарлаж унаад тах. Хоёулаа ч хөгөөж ирж байна. Тэр намайг ажилд авсан ёстой баярласан шүү за юу. Зүгээрээ миний дүү. Ёо ёо. За одоо 12 цагаас зочид ирнэ. Сэргэлэн саваа байж гад. За. Та хоёр нэртэйгээр наана үнсэлцчихээч. За. Оо цаашаа! Юу вэ? Хошуу амаа цорвуулгаа чи мөн хэн бэ чи? Энэ их чинь нэртэйгээр нь үнсэлцээ. Дүү. Дээрээс техник хэвцэн хэн бэ чи? Ийш галт тогоонд орж ажиллаа хий. Юу юу. За. За жаргалгай. Та нэг иймэрхүү л ажил хийгээд байж байдаг юм биз дээ? За юу гэж дээ. Арай. За. Үгүй ядаж намайг өөрчлөх гэж байгаа юм бол арай аятайхан хүүхэн сонгож болсонгүй юу? Үгүй ээ, чи буруугаар ойлгочлоо. Зүгээр ээ, зүгээр. Үгүй ялгууна энэ нөгөө нэг түрүүн чам руу утасдаж хэлсэн шүү дээ. Нөгөө нэг хөдөөний охин гэрээ үйлчлэгч охин ирчлээ гэдэг чинь энэ байхгүй юу? Сая бид нар нэг зураг өлгөх гэж байгаа л дээрээс нь давхарлаад оччлоо. Нэг сүртэй юм болоогүй. Аа, түрүүний миний яриад байсан. Тий. Би яаж мэдэх юм бэ? Хөдөөнийхэн байна тийм үү? Тийм ээ, тийм. Хөдөөнийх байх тусмаа чи бид хоёр илүү ашигтай. Чи бид хоёрын хуйвалдааныг хэзээ ч олж мэдэхээргүй царайтай юм байна. Яг үнэн. Үгүй тэглээ ч юу гэл над шиг ийм хуруутай, нуруутай, туруутай, хазартай, газартай, толгойтой, тоглоомтой, ташаатай, таашаалтай, өвдөгтэй, өвзөгтэй, гизэгтэй, эгзэгтэй, хүзүүтэй, хүлтэй, үнэтэй, үнэртэй, устай, үзэсгэлэнтэй, биетэй, өнгөтэй, мөнгөтэй, хөрөнгөтэй, төгрөгтэй, өндөр өсгийтэй, үгээр хэлшгүй, үдгээр бичшгүй, өөгүй өндөг шиг сайхан ийм хүүхэн гэрийн үйлчлэгчийн ажил хийгээд явж явах юм би тийм биз дээ хараа. Юу юу ярьж байна? Ёстой нэг өгүүлбэр ойлгосонгүй. Тийм штэ чи юм чинь. Сайхан хүүхэн шүү. Ялгууна. Байр шилтгээ таалагдж байгаа биз? Бол чи үнэхээр Арай. гайхалтай. Ямар гоё харагдаж байна. Нэг үнс чи. Тийм штэ би юм чинь. Тэгэлгүй яах вэ? За. Яа Яа юм бэ? Материал багатаад байна. Одоо хараа. Йоо. Нааш. Come here. 2 м 10 та залуутай нэг үнсэлцээд. Хүүшээ. Тэгэхээр чинь би хүрэхээ байлаа штэ. Би сонгоогоод өгье дөө. Үгүй ээ, ширээн дээрх юмаа бэлдсэн нөө. Үү. Е. Одоохон бэлдээтэй. Oh my gosh. За. Одоо. Чи тайван байж л даа. Байж л даа. Хой хинэ хэн билээ нүгч юм блэ? Хой хулгайчаа хэн билээ? Дээрэмчээ хэн билээ? Шоронгийн ардаасаа хэн билээ дээ? Орогдсон шүү. Аа нэр орогдол. Одоо юу аймар нэрлэх юм. За уучлаарай нэр чи орж ирсэнгүй. Миний дүү гараад чи картанд 250 мянган төгрөг байгаа. Хүнсний дэлгүүрээс юу авах вэ? Яна хааны толгоогоо ажиллуулаач дээ. За. Эгчийн дүү аль болох үнэтэй харагдахаар юмнууд бэлдчих. Чихэр жимс, ус ундаа, дарс бялуу цэцэг өөр өөр юу байж болохоор байна. Өөрөө мэдж байгаад бэлдчих. Окей. Муу муу. Юу мом солиорой. Үнэртэй усанд нэргүүт зогсож ах шиг. Би нөгөө дэлгүүр хаана байгааг мэдэхгүй ш тааж. Дэлгүүр баруун гараад баруун гар талд чинь байгаа за. Хүй хайж чи. Дэлгүүр баруун гар талд байгаа. Хаалга тэр байна штэ. Ингээд баруун. Эгчийн дүү hurry up please. Яана энэ юмтай яана. Зүгээр чи бид хоёрт цаг байхгүй ханы. Тэгвэл юу яах вэ? Аха. Хараа. Аа. Хоёулаа мөнгөтэй баян чинээлэг хүмүүс их сэгсэрч яг яах гээд байгаа вэ? Oh my god. Бүтэн сар ярьсан төлөвлөгөөг одоо болтол хэн эргэж байгааг мэдээгүй байгаа юм шүү дээ. Гадарлаад байгаа л даа. Oh my gosh. Please sit down. Тэгэхээр яг одоо энд 12 цагт Монголын хамгийн тэргүүн баяны өв залгамжлагч бүсгүй чамтай гэрлэхээр ирэх гээд байна. Ойлгож байна уу? Гадарлаа л байгаа. Тэгэхээр би бүх асуудлыг зохицуулсан байгаа. Чи өмнө нь аавтай нь хоёр удаа утсаар ярьсан. Чиний зардаг зурагнууд чинь 3 сая төгрөгөөр зарагддаг. Чи энэ байшинд 5 жил амьдарсан. Яг одоо тэд нартай хамт хоол идэхээр энд урьчихаад байгаа. Окей? Миний зурагнууд 3 саяар зарагддаг. Аха. 30 мянга гээд даран тул дээр явахгүй байгаа зураг яг 3 саяар зарагддаг. Тэр бүтэхгүй туу шүү шүү. No, honey. Тэгэхээр чи бол Монголын хамгийн авьяаслаг зураачдын нэг. За. Би тэгэж ойлгуулсан байгаа. Тэгэхээр баян мөнгөтэй хүмүүсийг хараад мөнгнөөс нь айд сүрдэж болохгүй. За. Чиний гол хийх ёстой зүйл юу билээ ханы? <laughs> Охиныг өөрийн болгох. Яг зөв. За тэр яхаа үнсэлцээ. Орж ирснээс хойш ерөөсөө үнсэлцсэнгүй хөө. Ямар? Үнсэлцээ. Аха яа. Зүгээр үргэлжлүүлээ манай нөгөө хүнтэй хадлангийн хоёр хүмүүс нөгөө бухлын араар ороод зөндөө юм болдог үйл. Чи юу яриад байгаа юм чи? Чи дэлгүүр хашааны ажил яасан бэ? Нөгөө баруун гар талд байгаа явуулсан чи хана тулчлаа одоо яах. Энэ биш ээ. Тэгээ хана тулсан бол ханаа налаад яваад бай заяа. Нэг өнцөг гарч ирж л таараа. Өнцгөр гарлаа. Супермаркет. Ойлгосон. Зүүн гараад байгаа явчлаа яана. Яана. Зүгээр. За өөр асуух зүйл байна уу? Багш хараа. Би тэр охинтой чинь арай насан туршдаа амьдрах юм биш үү? Oh, no шүү дээ ханы минь. Тийм ээ. Чи юу гэж насан туршдаа амьдрах юм бэ? Ерөөсөө 5 сар энэ байшинд тэвччихэл дээ. Тэр царай муутай охиных нь зүрх сэтгэлийн эзэнтэй. Эцэг эхийнх нь итгэлийг нь олж аваад мөнгөн дээр нь суугаад өг. Тэгсэн цагт чи бид хоёр мөнгөтэй болоод яах билээ? Парис. Парис очиж 20 мянга. За тэр яах вэ? Үнсэлцээ. Үнсэлцээ л дээ. Юусэн үнсэлцэхгүй шүү дээ сайн. Миний ярьж байгааг ойлгож байна. Гадарлаа л. За үнсэлцээ. За ганцхан удаа шүү. Аваад ирсэн. Гүчи дандаа хадлаг юу яриа орж ирэх юм аа? Та өөрөө тэгээ бухал мухлын араар орж болсон. Юу бухал юу яриад байгаа чи? Бухал байхгүй бол яах юм? Урдаас нэг тайлбар тавиастай. За Ёстой биш юм. Юу? Тэгэхээр би чам руу хоолны үеэр хоёр удаа утсаар ярина. Зураг захиалагч нартайгаа ярьж байгаа юм шиг. Их мөнгөний тухай сайн бүлтрээд өгөөрэй, окей? За ойлголоо. Окей. Ойлголоо. Тэгэхээр ирж байгаа үхтлээ үнсэлцээ. Аа, чи одоо үнсэлцэхгүй. За. Сайхан үхэн шүү. Үнсэлцэхгүй байж байгаа л гаргаа явуулчих аа. Ай яах яах. Ой ой буцаад. Чи ямар дураараа юм бэ чи? Наадах чи зочдод уулах гэж авч байгаа юм. Ам цангаад тахаа. Чиний ам цанга надад ямар хамаатай юм? Өө. Ямар дураар задалж болоод ууцаа. Энэ цэцгийг яах вэ? Цэцгийг яад юм? Хөрсөн золгодог. Хөрс байхгүй бол тэгээ яах юм? Гадаа хөрс биш үү? Ваа, солио дэмий. Чи наа өг наадах чи мөнгөөр авсан. Ширээ чимэглэх гэж авсан. Вааранд хийдэ ойлгож байна уу? Ваар. Ширээ чимэглэхэд ваар ямар амар. Цэцгийн ваар тэмгээ. Аа. Аа. Саваа унагчмаар хөхтөн юм чи. Яах гээд байгаа юм чи? Надаас холхон байгаарай. Битгий намайг нэг стресстүүлээрэй заа юм ээ. Тайван байлга шүү. Наад торт чинь хэд гэж байна? 100 мянга гэсэн айгүй гоё торт байгаа. 100 мянга. Тий. Яа 100 мянгатай багцсан амттай л багасаа та. Амсаад үзчихэл. Ой! Аа! Зочид идэх гээд байна 12 цагаас ирж ойлгож байна. Чи нээрээ намайг яг ингэж ухаан алдуулж унагана яана. За. За ухаантай сэргэлэн цовоо бай шүү. Одоо юу юугүй зочид орж ирэх гээд байна заа юу. Ош. Чи утсаар хийж чадах уу? Чадна. Нэг л чадан мөнгө оргиод байна даа чи. Чаднаа. Хоолны үеэр миний мун ялган 2-3 удаа зална гэсэн. Хоёулаа сургууль тэнэх үү. За утсаа очоод ав. Аваа. Лээ. Авчлаа шүү. Оо ямар гоё авч байна. Оо ямар ч авдаг юм бэ. Гоё юм уу? Дэми доо доош. Чи харилцуурыг авч. Чи тэрэгтэй байгаа чи. Утсаар ярих юм биш үү? Тэгэхгүй яах юм? За ойлгоцсон. За. Хурлаач ээ. Энэ чинь дуугарахгүй шүү дээ. Яна би удахгүй ухаалж ойж байгаа. За би дуугараад өгөх ёстой. Дүр. Дүр. Яагаад байгаа юм та? Удас болоод штэ. Дуугарахгүй ирэхээр чи дуугараад өглөө. Аа ойлголоо. Шоолоод байгаа юм яагаад байгаа юм чи? Үгүй шоолоогүй. Ерөөсөө шоолоогүй. Яагаад би тэр ч гэсэн. Үгүй. Удаа. Дүр. Дүр. Байна уу? Оо байна жаргалтай яриач ёо. За одоо жаргалхаа яриг нэ. 50. Цагдаагийн газраас ирж байвал яах юм? Хэн бэ? Ямар ажлаар ярих гэж байгаа юм бэ гэдгийг сайн мэдчихээ над ирж хэл дуулга мэд үү? За. Дүр. Дүр. Байна уу? Аа жаргалтай ярья. Хэн бэ? Оргил байна уу? Хэн гэнэ? Оргил байна уу? Хэн гээд байгаа юм бэ? Оргил байна гэдэг та. Чи ч одоо дүлий юм уу хаашаа бэ? Хүн яаж сандарч ядчих хажууд нь За оргилоо битгий яарч сандраарай, тайван байгаарай. За тайван байя. Ой би бас юм. Би бас юм дээ. Ямар хэрэгээр ярих гэсэн юм болоо? А багын найз байна. Өөр дөр урд яриулах. За одоохоо. За. Зү. За. Одоо яах вэ? Одоо над дээр жилдий байгаа үстэй. Та хаана байгаа? За би хаач байсан яа гэв дээ. Тэр өрөө дээр галт. За би шалтайгаар орохгүй шүү. Үлэхгүй шүү. За та гал тогоонд байна гэж бод. Хүй! Хаачих нь уу? Танд очиж мэдээ дуулгая юм. Би одоогийн байдлаар энд биш чи яах вэ? Аа за. Юу ахаа нөгөө оргил гээд багын найз чи утсаар ярих гэсэн. Багын найз гэсэн. Оргилоо. Иви миний мө багын Америкаас залгаж штэ. Эй боо яамаа та бас санал залгадаг нь. За байна уу андаа? Жаргал байна. За анд байна уу? Байна уу? Байна уу? Тавьсан байж та. Чи яасан үүдгүй охин биш. Хаавас Америкаас найз маань санан залгаж явах чи. Чи хурж ирээд хэлчихэд яах хурдхан гүйж ирээд. Чи олон жил яриагүй найз маань нэгжээ бараад залгаж байна. Ахаа чи сургуульд хийгээгүй. Чи ямар Нэг сургуульд хийж ялв. Сургуульд хийсэн биз дээ сая. За андуурч Энийг дүрхэн хүү аль. Уучлаарай ахаа нөгөө бухнядсаар хагаад гаранд бэр орсон. Би тэгээ бухуу. Үнэн бүтэхгүй хөө. Гайгүй би чамайг удахгүй эндээс би чамайг за цаг нь болж байна. За 12 нь боллоо. За чи ирлээ шүү. За би чамтай удахгүй тооцоо бодно мэд үү? Ястаа нэг бүтлгүй охин юм аа чи. За наа ширээ чи ямар харагдаж байна? Гоё би зассан юм чи гоё л харагдчих. Ваа чи засахаараа яхаараа гоё харагдтыг. А одоо гоё харагдчих. За миний хувцас нар ямар байна? За захаа янзлж ахаа. Үсгэцгээ зүгээр нөө. Үгүй. Үгүй энэ чи яасан бэ ахаа? Юу руу заагаад байгаа бэ чи? Наа чи тол болцсон байж тээ. Аа э. Би нааш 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 би янзлаа. Яг миний дөө. Оо яа. За ярьлаа. За. За зочид ирэхээр тухай замбаатай байгаарай. Йоо чи ямар удаан юм бэ? Тэгээс арилгасан байгаа. Зочид очихоос өмнө ялзууд айчаа байлаа. Йоо ёо ёо. Йоо, ямар гоё. Гурав арилж гэнэ надад чи. Хурдалдаа чи ямар удаан. Аа, сайн байна уу? Оо, сайн байцгаана уу? Энэ Жаргалынх мөн үү? Мөн. Өө за. Оо. За, би нэг утсаар яриад байсан хүн байна шүү дээ. Тийм байна. Охиноо дагуулад хүрээд ирлээ. Сайн байна уу та? <laughs> За. Сайхан намарч гин үү? Сайхан. Хоёул одоо хоорондоо утсаар л яриад л байдаг ерөөсөө. Өнөөдөр ингэж нэг таардаг юм байжээ. Тэглээ. Өнөөдөр сайн өдөр гэхээр бид хүрээд ирлээ. Жаргал гэсэн баг. Жаргал. Алтан шагаа. Аа за. Алтан биш. Аа за. Алтан цэцэг. Алтан компани захирлууд юм баг. Гэр бүлээрээ нэг хэд хэдэн уурхай ажиллуулж байна. Жага чинээлэг инээдсэн үү юу? Зогчээ. Аа. Танилцацгаа. Сайн байна уу эгчээ? Сайн байна уу та? Эгчээ гэж. Сайн байна. Өөрийн чинь нэг иймэрхүү ч бүсгүй байгаа болов уу гэж гадарлаж ирсэн юм аа. Сайн байна уу? Сайн байна. Юу, наадах чинь минийх юм байгаа маа. За, андуурал ашиг байна. Нөгөө чамд өгөх гээд байгаа хүн чинь энэ шүү дээ. Наад түнээ чинь бол би авчихсан юм байгаа. Танилц миний охин. Тий. Алтнаач. Жаргал. Манай охин хөөрхөн эхнэртээ инээж байгаа. Гоё инээж юм ээ. Тийм хүртмөр. Ой, гоё. За, иймэрхүү байдалтай таалагдж байна. Их сайхан амьдардаг юм байна. Баярлалаа. Үнэ хайлаа. Minute Maid усан зун онцгой үнэ. Хөвсгөр зөөлөн хөөлттэй жинхэнэ фантастик пан пицца. Хавар болж үнэ хайлаа. Minute Maid усан зун онцгой үнэ. Аа, айлд орж ирсэн хүмүүс ингээ зогсоод байж яах вэ? Дээшээ сууцгаа. Тэгээ. Тэг. Суу. Зөөж бай. Зөө. Өөрөө зураач гэсэн байх аа. Тийм ээ, би зураач хүн байгаа юм. Зөв. Тий. За. За. Сууцгаа. Хүй. Алтан навчаа контролтой байгаарай хөөш ярьсан хэлснээр байна шүү. Йоо, ав зангаад. Юу юуны тухайд За яах вэ? Ам цангацсан гэнэ. За тэгээ байл үү те. Ам цангацсан. Тэр одоо хий. Чи Оргодол Юу оргодол босвол хаанаас гараад ирэв? Уучлаарай. Чи юу яв яв. Ой. Ажил ёо. За зөв. Я ямар дураараа. Юу юм бэ? Энэ манай үйлчлэгч байгаа юм. А? Үйлчлэгч. Тий. Аа, гайхлаа штэ, аймар гайхахгүй юу? Жоохон бяртай инээчдэг үү? Баг байгаа. Гоё. Жоохон ядуу инээц. Чи удахгүй манай хүргэн болохоор бидэн шиг инээдэг болно. Аава. Манайд ийм хүн хэд байгаа билээ? Манайд ийм хүн тав бий. Тийм. Таван зарцтай. Зөөчлөө. Энэ нүд рүү чинь юу аа? Аа, за баярлалаа. Баярлалаа. Алив алтан цэцэг нийшээ суу. Чи энд суу. Яасан? Яг энд суу. За. Яагаад ч баг. Би чи суугаад яг миний охин энд суу. Тэг миний охин ш. Нөхөр бол хүнтэйгээ ойрхон аа. Тийм ш. Оо навчаа хөө хөө миний охин. Яг гоё. Ганц юм байгаа юм даа. Эрхлэлцээ. Тийм байна. Йоо ёо ёо ёо. Ёо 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 ёо. Яг. Сайхан амьдардаг юм аа. Та нар чинь ингэж нэг уулздаг юм байж таа. Тэглээ ингэж бараа бараагаа харалцаж. Утсаар л ярьсан хүмүүс байсан. Э. Цай уу сайхан байх уу? Бас л доо. Зайлл та. Ороглоо. Зайлл та. Явал та. Цайгаа уугаач. Бас юм. За, утсаа. Йоо. Йоо. Энэ шинээр ирсэн хүн юм байна. Үйлчлэгч. Өнөөдөр өглөө ажилд орсон юм уу? Бас өөрөө ухамсарлахгүй л баг. Хэн бэ? Цай ууцгаа. Гэртээ байгаа юм шиг байгаарай. Тий. Жаргал ахаа. Тантай нэг хүн утсаар ярих нэг. Гэхдээ өөрийнхөө хэн гэдгийг битгий хэлэхэд байх. Би. Аа нөгөө эмэгтэй чинь байна. Юу эмэгтэй чи юу яриад байгаа чи? Юу юу та түрүү чигээд хоёр үнстэй таа. 아까 저거 За бууцаа гарч. Одоо юу? За. Оо сайд. Оо Жаргал. Тэ. Сайд. 3 саяар зурнаа. 3 саяар зурна шүү. Тэ. За тохирлоо. Баяртай хараа. Үгүй хараа. Баяртай сайдаа. Өөрөө ер нь тэгээд ер нь сайд майдтай харьцдаг юм байна да тий. Харьцнаа, харьцнаа, харьцнаа. Эхнэрийнх нь төрсөн өдөр болох гээд зуруулах гээд байгаа маа та. Аа зөв. Төрсөн. Тий, бэлэглэхийг гинэ хөрөг зургийг. Бууз! Навчаа, навчаа. Наа чи түүхэрсэн юм шиг байна миний охин. Аяар өгнө. Иди! Өнгө биш байж. Чи нэг Ямар хамаатай? Хэдэн минут чи гэсэн чи? 5 минут. Бууцыг 5 минут чи гэдэг гэж хаана 15-аас 20. Та дөрөвнөөс хурдан гарах бууцаа гарах. Гэрчээд гурилтай шөл бол. Зайлуулнаа чамайг. Эхлээд нөгөө шөлтэй хоол нь гарах байж л дээ. Би гарга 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 бууцаа гарга гэсээр бол хоёр дахь хоолыг гаргаад ирч. За жоохон ёсоол тийш уучлаарай. Сандраад байна. Шөлтэй бол бас сайхан. Тий. Зүгээр тий. Шөлтэй бол сайхан шүү. Өө тэгэлгүй яах вэ? Тий. Өөрөө өөр нэг зургийг хэдээр зурж байна? Оо би 3 саяар зурж байгаа. Тий. 3 саяараа. Тий. Нэг зургийгүү. Аа, овоо зардаг юм багч байна. Оо яах вэ? Ээ зөв таалагдчих. Оо зүгээр суухгүй шүү хэдүүлээ. Юу бялуу бялуугаа аваад ирээ. Бялуугаа хэдүүлээ хой. За за зүгээр суухгүй шүү. Манай охин бялуунд бүр нугасгүй дуртай. Тал байхгүй гэлээ. Тал юм яасан чи. Түр амтын навцаж тэссэнгүй уучлаарай. Чи тэ охидон шиг өмөлж идээд байхдаа яа. Авч явж ирсэн. Би чи ёстой. Хөгийн оров. Юу болоо? Гурилтай шөл хий гэсэн шүү дээ. Тэгсэн чинь галын нэгтүүлэг лахлаад бонтон болчихсон. Яа одоо. Яа уучлаарай. Чи энэ гэрээс яг одоо яв за юу. Яахав те. За би чамайг хармааргүй за юу. Нүд маань хорсож байна за юу. За. Тэнийг орох. Тэмээ явах. Хөгийн. За юу идвэл идэ вэ? За ер нь одоо юу ч хийсэн яах вэ? За за яах вэ? А юу кофе байгаа юу? Кофе байлгүй, кофегүй байл гэж байдаггүй. Кофе, ямар кофе уух та? Хар кофе. Сонсож байна уу чи хар кофе? А би американо ууч. Та. Япокано. Хэзээ тийм кофе хийсэн бэ? Та американо гэж болж япокано гэж байж та. За яах вэ яах вэ? А би сүүтэй кофе. Таны хар кофе. Таны американо. Таны япокано. Таны юу капучино. Би капучиногүй сүүтэй кофе. Оо. Таны сүүтэй кофе сайхан цайлаарай. Оо! Ингээд нэг самнаас хийчдэг гинэ. За яг гоо савн дотроо тасалгаатай байсан юм байлгүй тий. Тасалгаагүй байсан. Одоо тасалгаатай байсан. Тасалгаагүй байсан. Би дөнгөж сая өөрөө гэж гарсан. Чимээгүй л та. За за. Япокано мөн байна оо. Аа сүүтэй кофе ч бас сайхан кофе шүү. Ёстой гоё американо байна. За би нэг үг хэлье. Оо тэгэлгүй. Зөв. За тэгэхээр миний энэ хэлэх үгэнд бол та нар үнэндээ бол их гайхна. За тэгэхээр яг кофе бол их сайхан байлаа. Аа. Цааш нь. Болчлоо. Энийг л хэлэх гэжсэн. Яасан. Тодорхой гоё ярьдаг юм биш үү? Тэ, ер нь давчхан ярина. Тийм. За за уучлаарай. Нэгэнтээ миний нөхөр яриад эхэлсэн болохоор би үргэлжлүүлэх нь зүйтэй гэж үзэж байна. Ингээд бүгдээрээ гол асуудалд орох уу? Юу гол асуудал? Юу? Яагаад? Охин та хоёрын асуудал. Аа! Тийм. Тэгээ бид нар хүн амьтанд үзүүлээд өнөөдөр биш хамгийн сайн өдөр гэж байна. Тэгээд яг бид гурвын танаа босгыг алхаад навчаа би юм ярьж байна хөөе. Энэ бол ямар битгий нэг хөдлөө толгой эргээд шүү. Манай тий. Энэ хаалгаар дамж орж ирсэн яг тэр хугацаа бол энэ өдрийн хамгийн сайн цаг. За баярлалаа. Хугацаа юм байна. Тэгээд одоо та хоёрыг танилцуулахад хамгийн сайхан тохиромжтой үед орж ирж байгаа юм л дээ. Ямар да. Энэ одоо авангард зураг байна уу? Чи ямар сонин юм бэ? Би энэ хүүхдийн тухай ярьж байсан. Гол зорилгоо чи мартаад байна. Яах вэ? Наа чи өгч явах асуудал болж тэртээ тэргүй болно. Эхлээд хүргэнтэйгээ сайхан танилцъя тийм ээ. Чи ямар учиртай хүн юм бэ? Намайг тайван сууж алдцгаа. Би өөрөө бас уран зураг сонирхдаг хүн байхгүй юу? Уран зургийг цуглуулгатай. Аа, мундаг хүн юм байна. Тий, тэгээд бас та таны бүтээлүүд бас энэ түрүү орж ирсэн цагаас хойш би тэр зургийг харлаа л да. Их гоё тийм ингээ хараад байхад бас нэг тийм авангард зургуудыг бас өөр өөр гэсэн өнгө аястай байдаг шүү дээ. Энийг тийм хараад байхад тэр нэг байдлын дунд тийм шуурган дундаас төрж яваа хоёр хонь юм уу одоо юу юм? Би бас сайн ойлгохгүй байж магадгүй. Яаж энэ өнгө төрхийг гаргаж байна? Зургийг ямар гоё ойлгож байна. Уучлаарай. Мундаг мундаг гоё гоё үргэлжлүүлээ ярьж боллоо. Энэ авангард зураг биш ээ. Чи манай нөө нутгийн Намсрай гэдэг өвгөний хөрөг зураг байгаа. Би доош нь харуулаад. Ямар гоё ойлгож байна. Гэхдээ надад бол толгойн уруугаа харсан байхдаа гоё байсан. Би тэгж харсан. За энэ ч яг нэгэ дуусгах нэрээ. Гэхдээ яг зүгээр зүгээр зүгээр. Миний зургийн гайхамшиг нь юунд оршдог вэ гэхээр тэр хөрөг зураг тань руу харж байна уу? Тийм ээ. Жоохон урагшлаад хар даа. Харж байна. Тийм ээ. Жоохон хойшлоод. Ямар ч дагуулж хараад байгаа юм уу? Амьд юм шиг ямар эвгүй юм бэ? Яг дагуулж хараад тэр ардаа алдцгаа алдавчаа. Яг одоо тэр ийш тэр дагуул. Өстө мундаг сайн зураач. Эндээ л миний гайхамшиг оршдог хөл. Зөв зөв. Таалагдж таалагдж. Аава! Юу мэднэ л та? За навчаа. Өгнө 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 өгнө. Одоохон би оруулаад ирье. За. Өөрөө явахаас. Чи одоо орж ирсэн цагаас хойш юм иди гэдэг навчаа аж. Нөхөр бол хүнтэйгээ анх удаа уулзч байж аа. Бодооч. Тэгвэл яах гэж Баян айлд очиж садлаа идэж намайг хоосон гаргасан тэгвэл. Бид нар ч гэсэндээ ялгаагүй баян улсууд аа. Жоох баян хүмүүс. Тэгвэл би гэртээ идэхгүйсэн заа юу. Хоорондоо битгий хэрэлдээд айлд ирчээ. Би өлсөөд байна. Би тэгвэл юм идмээр би ямар идэж идэх юм уу? Тухайлтаа чи. За сонсогдоод байна битгий алалцаарай. Тэр хүн хэлээд гацчих. Айл нэг жоох юм баримтлал баймаар байна да. За алташ байгаа. Энэ залуу надад ерөөсөө таалагдахгүй шүү. Ээж надад таалагдж байгаа. Надад харин ч бас надад таалагдчих. Энэ чинь нэг зургаа 3 саяар зурдаг аим баян чинэлэг бүнд охиноо өгөн чи тэр ярилцсан үстэй. Надад таалагдахгүй. Чи түрүүн зарцынх нь хэлснийг сонссон үсттэй. Тэр нэг үнсэлцээд исэн эмэгтэй нуцаар ярих гэж ийна гэсэн чинь төд удалгүй сайд майд болоо явцсан. Энэ ёстой ноцтой залуу юм. Арай манай хүргэн болох гэдэг хүн маань сайдтай явдаг юм биш байгаа даа. Сайд чи эрэгтэй хүн байгаа юм байна. А тэгвэл гүн байж л дээ. За утас. За одоо яг нөгөө хүүхэн нь ярьж байгаа. Чи айлын утсаар яах гээд байгаа юм бэ? Яг яадаг юм. Учир нь олгох юм. Яг нөгөө мөн байна. Ой ой. Уучлаарай. Дуугарахаар нь уучлаа. Энэ муужгайтайгаа ярих гэдэг юм. Муужгай юм. Юу муужгай? А намайг багад муужгай гэж шоолдог байсан тий. Аа за. Аа багад. Аа ерөнхийлөгч. Сая эмэгтэй хүн байсан. Баяртай ерөнхийлөгч. Тасалчлаа. Тасалсан. Ямар сонин Монгол улсын ерөнхийлөгч эмэгтэй хүн болсон юм уу? Өмнөд Солонгос ерөнхийлөгч. За. За ойлгомжтой. Ерөөсөө би та хоёрын амьдрал биш үү? Яг энэ цаг мөчөөс эхлээд дууслаа. Конец. Би цэг тавилаа. Алтаашаа би алтан навчийг аваад явлаа. Гүйцээ явъя. Эхлээгүй амьдрал дуусна гэж юу байсан бэ? Байна. Чи ингээд байвал наад хүн чи яаж хүнтэй суух юм болж байна? Алтаашаа чи ийм их юм ойлгохгүй юу? Чи хүлээцтэй байл алт цэцгээ алтан навчаа хойш алтан шагаагүй үгийг ядаж сонсол доо. Ээж би хүнтэй суумаар байна. Дугай. Охиноо борлуулалтаа бодооч. Борлуулалтаа бодооч. За, ёстой уучлаарай. Юу яалаа? Буруу ойлгоод гараа авчлаа. Яах вэ? Бүсгүйчүүдийн зан. Тий, утсаар бас андуурч эндүүрэх юм гаралгүй л яах юм бэ? Энэ санаа зоволтгүй би эхнэр охин хоёртоо би хэлээд ойлгуулчих. За баярлалаа. Хамгийн гол нь та надад таалагдж байна гэдэг чинь гол асуудал тийм биз? За. А биш. Харин та надад нэг ийм гоё хөрөг зураг зураад өгөөч. Үгүй! Болно шүү дээ би одоохон зураад өгье л дөө. Та ямар хөрөг зуруулах юм? А? Болно. Ингээд дагуулж хардаг. Болно шүү дээ би дагуулж хардаг зураг чинь зөндөө гоё зурна шүү дээ. Нүцгэн эмэгтэй хөрөг зураг шүү дээ. Би яг үгүй би чи тэрийг бас ванныхаа өрөөнд би өлгөх гээд байгаа байхгүй юу? Сонин шүү дээ бас тийм биз дээ чинь бас. Гараал ирэнгүүт тэр чинь бас нөгөө дагуулж хараад аа. Тийм эсдэг юу? Болноо бол болдог яг. Мөнгө төгрөг нь яах вэ? Зүгээр мөнгө төгрөг би одоо танд одоо. Үгүй яалаа гэж би өгөлгүй явах. Би чамд 1 сая төгрөг өгье. Сая! Арай бага байна уу? За 5 сая өгөх үү? За баярлалаа. За сайн байна. За хамгийн гол нь хурдан зурж заа юу. Одоохон Ёстой хурдан зурж. Та нээрээ үнэхээр мундаг. Санаа зоволтгүй. Гэр бүлийн асуудлыг надад даатгач. Баярлалаа. Амжилт хүсье. 5 сая. 5 сая төгрөгөөр би хэзээ ч зураг зурж байгаагүй. Одоохон зураад тийм. Шүүхэн баахантэй. 5 сая төгрөгийн ажил ороод ирлээ штэ жаргалаа жаргалаа. Юу л зураач хүн болж төрлөө. Одоохон. Одоохоо. За хөө. Эмэгтэй хүн харж байгаа зурчмаар байгаад байдаг. Яана. Мөнгө зураад авах үе дээ. Аа? Хээ. 5 сая төгрөг доо. Анхаарлаа төвлөрүүлээ жаргалаа. 5 сая төгрөгийн ажил чамд ороод ирлээ. Яг. Хүснээ ихэд гөлийгөө зогсоод. Одоо хүртэл яваагүй мууч. Зайл. Хөгийн ороод. Хогийн охин чи явал. Тэнэг охин. Ёстой. Жаргал дахиад надад ганцхан боломж өгч үү? Йоо, би чамайг хармааргүй. Йоо, бүтэлгүй чи өнөөдөр өдрийн зоогийг чи баллаа заяа. Харин би тулдаа эвтэйхэн аргалал гаргалаа. За эмэгтэй хүн зуръя. Анхаарлаа төвлөрүүлтээ. Явахаас өмнө янзалж явчих. Мөнгө зурчих гээд. Чи Битгий хөдөл. Өгцөг зурч байна. Битгий хөдөл. Ерөнхий байрлалыг гаргаад тавь ажиллаа. Битгий хөдлөөрэй, битгий хөдлөөрэй, битгий хөдлөөрэй. Би одоогоо чамайг зарна мэдүү? Тэгээ 5 саяар зарна мэдүү? 5 сая зарна. Би бай чамайг нэг мөнгөтэй баяр 5 саяар зарчихна заяа. Хүний нэм болчлоо шүү дээ ямар азгүй юм бэ? Оо ямар их санасан охин бэ чи? Чи хүний наймаанд орох хүн биш ээ. Орохгүй, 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 орохгүй. Юу хүний наймаа юу вэ? Би чиний зурсан зургийг чинь зурах 5 саяар зарах гэдэг за яа зурчхаад. Миний зургийг зураад уу? Тийм ээ. Тий. Яана, тэгэхээр тэр хүн чинь намайг зургийн биеэр минь эзэмших гээд байгаа юм доо. Чи ер нь өөрийгөө юу гэж бодсон охин бэ? Ямар эрт мэдэрч байна хөдөөнөөс дөнгөж орж ирээд. Намайг эзэмших гээд байгаа мооч гэсэн. Уугаа цаашаа. Яа чи. Алло, оцоо, оцоо. Яасан эвсэлгүй дээ. Алло. Эргэж. Аа. Онгорхой. Хаалга онгорхой байгаа. Оо! За та яагаад буцаад ороод ирэв? За. За эхнэр охин хоёрын асуудлыг бол зогсоосон чи манай хоёр сайхан тайвширсан тэгээ гэр лүүгээ харьлаа сайн. Баярлалаа танд. Зүгээр. За ийшээ. Маргааш өдөр гэр бүлээрээ хоол идэхэр болсон шүү аа. Баярлалаа. Орогдлоо миний дөө. Аа, бид хоёрт нэг цай кофе ойртуулад өгөөч. За чи яс нөгөө зургаа юу болгох чи? Аа, зураг зураад эхэлчихсэн байгаа. Хаана? Гэхдээ би танд бүтэн зурчаад дараа нь үзүүлье. Одоо дуусгаагүй байгаа. Харж болохгүй юу? Болохгүй. За.. Тэгэхээр биш үү? Ганц хоёр зүйл ярих хэрэгтэй байна хоёлаа. Юу? Сая манай охин өөрт чинь таалагдав уу? Манай охин өөрт чинь таалагдав уу? Таалагдсан. Бодлоо яриад. Үнэн үү? Таалагдсан. Таалагдсан биз? Таалагдах гээд байсан. Үгүй таалагдах гээд байсан. Таалагдсан. Яг үнэнээ хэлээрэй зүгээр би санаа зовдгүй би дасцсан байгаа тийм. Сурцсан байгаа. Таалагдсан. Зүгээр гэхдээ миний охины сэтгэл нь их сайхан хүн байгаа юм шүү. Тий за. Хоёр дахь асуулт. Өөрөө ер нь нууц амрыг асуулт юу гэж боддог вэ? Чи яаж яваа юм чи? Нууц амраг болъё. Вэ чи яг үндэ тэр асуудлыг юу гэж ойлгодог вэ? Аа. А? Та юу асуусан байсан? Үгүй чи одоо шал өөр юм бодоод байгаа юм даа энэ чи одоо. Яг үндэ би чамтай ярихгүй шиг ярих гээд өнөө шулуухан ярьсан бол намайг уучлаарай заа юу. Нууц амрагийн асуудлыг юу гэж боддог вэ? Нууц амрагийн асуудлыг үү? Өө би нууц амрагийн асуудлыг ёстой дэмждэг. Нууц амрагийн асуудлыг яг эсрэг талд нь бай суурьтай зогсдог. Та намайг шалгах гэж орж ирээд Үгүй яалаа гэж би чамтай шударга ярих гал байна л да яг уу. <clears throat> Би юу юм л да. Эр хүндээ хайртай тийм биз дээ. Би нэг бүсгүйтэй уулздаг юм л да. Тэгээд яг өнөөдөр бид хоёр уулзах болоод чи миний ярьж байгааг сонсож байна? Аа. Шал өөр юм бодоод байна уу? Надтай уулзсан гэдэг. Та сая яг юу асуулаа? Юу ярьж байлаа? Юу бодож байна? Би шал өөр юм бодоо. <laughs> чи бүр хүмүүс бүр самааруулаад ах юм аа. Би нэг бүсгүйтэй уулздаг юм л да. Тэгээд тэрнтэйгээ өнөөдөр уулзах гээд чи надад гэрээ нэг ганц цаг зээлүүлээч. Аа. Гэрээ юу? Үгүй яаж тэгж болох юм бэ? Та тэгээд тэр бүсгүйтэйгээ нэг манай гэр тус. Харин чи энэ талаар манай гэр харин би чамд яаж хийдэг би санаа зовоод байсан байхгүй юу? Үгүй яах вэ бас эр хүнтэй хайртай бас тийм шударга л ярьсан байхгүй юу? Тэгээд би ч бас Монголын томоохон бизнесмен хүн бас нэр төр гэж надад байна. Тэгээд нөгөө бүсгүйтэйгээ яг өнөөдөр нэг уулзах гээд гэрээ ганцхан цаг зээлүүлээ дээ. Тэр бүсгүй чинь ямар хүн вэ? А чи бас их сонирхож байна те. Загвар өмсөгч. Их сайхан бүсгүй бий. За. Зургийг хэрвээ сонирхох юм бол үзүүлж болно аа. Ялгуу. Тэ а. Чи танд юм. Ялгуу гэсэн үг. Гүү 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 гүү. Янзын амьтан байна гэсэн. Тэгээ яг хөө бид тэр бас уулзаад уддаг юм аа. Тэгээд бас нэг удаа хойш би гэрт нь яваад орохгүй юу. Тэгсэн чинь Ялгуу намайг хуураад. Гэр лүү яваад орсон чинь ингэж байна шүү дээ. Нийгэр хүнтэй байж чинь. За одоо би надад сонсохгүй. Хөгийн новш. Би юу? Та биш нөө нийгэр. Үгүй яг хөө тэг ёстой хөгжилтэй би ч сонирхолтой яриад байна л да. Тэгсэн чинь хамгийн сонирхолтой нөгөө нийгрээ надад юу сонсомооргүй. Би чи бүр чам яг сонирхолтой ярьж шээ. Би сонсомооргүй. Тэгсэн чинь энэ юу хүн бэ гэсэн нөгөө нийгрээгээ надад хэлж байгаа. Миний төрсөн байгаа юм ба. Ёстой хөгжилтэй малалч өгөн нэрээ. Аллаа. Энийг намаагүй Биш ээ биш нийгэр. Үгүй чи надад гэрээ зээлүүлж. Та надаас өөр юу ч хүсч бол би энийг л ёстой хүлээн зөвшөөрөхгүй заяа. Би мөнгө төгрөгийг өгнө шүү дээ. Мөнгө төгрөг хамаагүй. За. За энэ яриа чи тэр хооронд болоогүй гэж бодчих. Тэр хэлбэ. Хэрвээ энэ тухай миний эхнэр болон охин мэдсэн байх юм бол би чамайг ойлгож байгаа үстэй тийм ээ. Би амаа хэмхэж чадна. За. Сайн бодох байсан юм да. Байна уу Ялгуу наадах. Аа тоглосогч. Одоохон мөнгө чи одоо одоохон шилжүүлээ. За гэж. За. Ой, алтан хүлээгээрэй. Юу байраа юу түрээслүүлье. Түрээслүүлэхээр болчихлоо. Тийм үү? Гэхдээ та биш алтан надад төр зурны 6 сая төгрөг зээлж чад. Аа, ганцхан цагийн дотор 6 сая. Ээ, ата би буцаагаад зээлж штэ буцаагаад. Аа. Тийм ээ болно. Би чамд чекээр бичээд өгч. Одоо за. За, удахгүй би нөгөө бүсгүйтэйгээ ороод ирнэ шүү. Ой, чи гоё романтик орчин бүрдүүлээд байж байгаарай. Ястаа охид чи бас таагдчихгүй залуу шүү. Чи алтан шагайтай явдаг бай чи Ялгуунаа хөгийн новш. Би эндээс зайлаад өгнө. Ороо ор ор. За халуухан ялуухан ялуухан. За яа охин нь таалагдсан уу? Мэдээж таалагдахгүй шүү дээ. Чи бид хоёр тун удахгүй мөнгөтэй болоод.. Хайртай явж ин бурхан шиг гарчаад ирээ. Ааш! Чи нууц амрагынхаа охинтой намайг суулгаад тэгсээр надтай нууц амрагийн холбоотойгоо байх гээд байдаг. Чи ямар аюултай хүн бэ? Би чамайг алтан шагайтай явуулах гэж мэдсэн. Тэгээд би чамтай 3 жил найзлахдаа нийгэр төрсөн ахтай гэж ёстой мэдэхгүй. Ёстой бүүмэд юм байна чи. Яна, юу яриад байгаа юм бэ хааны? Юу штэ, тэр алтан шагай чинь манай хамаатны ах шүү дээ. Чи ямар аймаар хүүхэн бэ? Яасан бэ би? Чи энэгээрээс одоохон зай. Тэр алтан шагайтайгаа эргэж очиод миний нүдэн дээр жаргаарай за юу. Патрош, чи бид хоёрын төлөвлөгөө яах юм бэ? Би тэр төлөвлөгөөг чи нураа мэдэв. Штэ, би чамайг гүйж шд. За. Шагай чи ороод ирлээ. Хаалгаа тайлаад би зөрөөд гарна за юу. Би яах юм бэ тэгээд? Би аль? За, би дараа тайлбарлая. Гүш чи алтан шагайтайгаа байх ёстой. Цайцаг хүүхэн чамайг би Аашлаарай хааны. Үгүй. Оо. Аа, нөгөө хүүхэн чинь утсаа салгаад алга болчлоо. Өнөөдөр надтай уулзахгүй гэж бодсон юм байлгүй дээ. Гэхдээ чи яриа тэвэрээ гош. Магадгүй өнөөдөр биш юм ахад маргааш ч юм уу нөгөөдөр ч юм уу тийм биз дээ. За, би явлаа. Бац. Ха, би танд сюрприз барьё. Юу? Нөгөө хүн байгаа уу, байгаа. Үлэрээд байж байна. Ялгуу уу? Ялгуу, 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 ялгуу. Яаж танайхыг мэдэж орж ирэв? Мэдэхгүй яваад ороод ирсэн. Аа, би танайг гэрийн хаягийг заагаад өгсөн байсан. Тантай түрүү гарахдаа зөрөлдөг бохоо. Орцсон дотор юу бодлоо болсон байх. Надад сюрприз барих гэсэн байж л та. Байд өнөө. Байгаа. Шууха минь. Амжилт хүсье. Эндээс одоохон зайлах. Хөш. Чи юу хийж байгаа юм бэ? Та ганцаараа байгаа ямар ганц вэ? Энд байж болохгүй. Одоохон эндээс яв. Юу гэж би нөхрөөсөө ирж байгаа ч юу гэж нөхрийнхээс явж байгаа юм? Юу нөхрөөс цайцсан хүн бэ? Та чи миний нөхөр болж байгаа шүү дээ. Үгүй одоохондоо болоогүй байгаа. Болж байгаа. За, аав чи хүрээд ирвэл яах юм бэ? Аав. Аав юу гэж ирж байгаа? Аав хуралдаа сууж байгаа. Хурлаа суугаагүй байвал яах юм бэ? Хурлаа тасалгүй. За, одоо эндээс яв. Би таны орой шин оройн цагаар өрөөд заа. Би хоёулаа гоё бай заа. Үгүй. Одоо Юу гэсэн үг юм бэ? Та цээжиндээ үстэй юу? Юу асуугаа балаа байгаа юм бэ? Цээжиндээ юу гэж үстэй байдаг юм бэ? Байхгүй, байхгүй, байхгүй. Ямар гоё юм бэ? Чи одоо яагаад байгаа юм бэ? Үгүй жоохон эротик болох гээд байна. Хөлөндөө үстэй юу? Хөлөндөө нэг хэдэн сөрвийсэн юм байгаа байгаа. Ёстой гоё. Чи яагаад байгаа юм бэ? Нөхөртөө таалагдах гээд байгаа юм. Нөхөр нөхөр гэдэг. Биш. Яах гээд байгаа юм бэ? Одоо эндээс юу аа? Ирээдүйн эхнэрийнхээ биеийг усны хувцастай хармаар байна уу? Ваа! Хармааргүй. Одоо энэ Хар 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 хараач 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 хараач. Одоо эндээс юу аа? Хоёулаа шөнө орой гоё бай зээ. Үгүй, үгүй, Хамтдаа бай. Гоё гоё юм гом армаа. Үнсье. Юу үсгүй? Үнсье. Чи юу яриад байгаа? Орлоо мэд. Али энийг чи урд шиг гаргаад та эндээс. Үнсье. За, уучлаарай. Эхнэр нөхрөө өмсөж болохгүй юу? Орой өдөр орой өдөр. Үгүй одоо үнснэ. Үгүй манай Одоо биш манай аимшиг чи хүний гоё үс ургаагаач тэнийг. Биш. Үнсье л та. Зүгээр юм. Үнсье. Хаалга чи ямар тэнгэр би тэнгэр. Миний гоё үсийг ургаагаа. Та нар мөнгөтэй төгрөгтэй өмсгөр юм дураараа байдгүй яа. Нөгөө алтан цэцэг эгч танай ээж ороод ирлээ шүү дээ. Манай ээж юу? Яг Ээж юу хийж явж байгаа? Би нэг одоо яах юм? Яа, ой, ой! Аа! За алсан шүү чоо. Хөдөлгөөгөө сууч юм дөө. Лөө үзээрэй. Наа чи юу гэж. Сайн байна уу? Сайн байна уу? Уучлаарай. Та яах Би өөртөө чи анх танилцахдаа ёстой муухай харилцсан, уучлаарай. Би нөхрийнхээ дэргэд худлаа тийм зарчимтай царай гаргадаг байхгүй. Жинхэнээсээ би бол муужгай. Юу муужгай яриад байгаа юм бэ? Би өөрөө чи уучлалт гуйх гэж ирсэн яриа. За би тэрийг уучлаа. А, юу ямар ажлаар ирсэн? Гол зорилгоо ярьчих уу? Уучлаа. Уучлаа урд шиг. Би жинхэнэ муужгай. Мяу. Яагаад байгаа юм бэ? Мяу. Яагаад байгаа? Юу айлгаад байгаа чи? Та яах гээд байгаа юм бэ? Ямар ажлаа хийсэн бэ? Гол зорилгоо хэлчих. Би зуруулмаар байна. Зураг зуруулмаар байна. За, өнөөдөр ёстой амжихгүй хичээ за. Үгүй тэр үгүй. Үгүй би өнөөдөр зуруулна. Үгүй би маргааш өдөр таны би яадаг ч байсан өнөөдөр зуруулна. Үгүй та битгий ингэлтэй. Би энээс өөр яаж хэлэх юм бэ? Та намайг өрөвдөөч дээ. Би танд ойлгомжтой. Хэдийгээр мөнгөөр дутагддаггүй ч гэсэн сэтгэл санаагаар хайр сэтгэлээр дутдаг. Миний нөхөр орой болгон хуралд явдаг сүүлийн 10 жил гээд бод доо. Ямар өрөвдмөр юм бэ? Уус дээр би яхаараа болж. Гоо уйлаа та битгий уйлаарай. Би дагаад болчих. За энээс одох. Йоо маргааш. Та нар чи яасан хүний үг авдаггүй болсон бай та нар чинь? Би ингээд нэг иймэрхүү байдалтай зуруулах уу? Яах вэ би? Өөрөө манай охинтой ямар адилхан инээдэг. За энэ хавьд адилхан байдаг гэж үнэн юм байна. Үгүй ерөөсөө ингээ ийм гоё усан оргилуурын хажууд нэг ийм одоо яаж ч зогсмоор яаж байгаа ч зуруулмаар юм дээр. Мэргэн санаа оллоо. Ерөөсөө ингээ би танай унтлахын өрөөнд чинь заа юу. Та нар чи яасан Тэр гоё өргөн яагаад хүний үг авдаггүй ийм хүмүүс байдаг юм бэ? Тэр гоё өргөн орон дээр чинь бүгд дураараа ажиллах хайлах. Үгүй ээ болохгүй шүү дээ. Та яг дургууттай би нүцгэн зуруулмаар байна шүү дээ. Зуръя. Зургаар болчлоо. Гал тогооны өрөөнд буцаа тайлаад хөдөлгөөнгүй сууж байгаарай заа юу. Ямар гоё юм бэ? Хөдөлгөөнгүй сууж чадна юу харин ч чадна. Мяу мяу. Чи манай ээжийг өсөж зурах гэж байгаа юм уу? Үгүй зурхаас одоо яах юм бэ? Үгүй намайг зурчих. Намайг зурчих л та. Йоо. Зурчих. Үгүй би зуруулж явна. Үгүй би Үгүй та нар байж би одоо бай. Үгүй чи яа. Нөгөө үгүй чи өнөөдөр одоо буруу хүн дээр босч намайг ерөөсөө бүр хянах нэ бүр. Чи надад вайн нүн аваад ирээч. Вайн бага. За аваад. Болохгүй. Яасан бэ? Би авчирч чадахгүй. Үгүй чи нэг вайн хоёр хоногт аваад ирлээ. Яагаар би авчирч? Залуу хүний залзуурч зайдан морины янгаа биш би яагаар авчирч? Би чамайг аваад ир гэж байна. Маа чамайг шүү. Шүү. Аа энд байгаа мó вайн чи? Үгүй үгүй баахаар авч вайн. Чамаас болж байгаа юм заа юу. Би чамаас болж аавтай чинь ёс зүйгүй харьцчлаа заа юу. Манай аав яагаад дээгүүр нүцгэн явж байгаа? Зуруулаад байж тэрийгээ. Тэгвэл би бас зуруул, би зуруул, би зуруул, заавал зуруул. Би заавал зуруул заа юу. Би нүрэл байж за. Өгсөө. Өгсөн туссан. Өө намайг одоо яавал яа дөө. Алуулах би юм. Хангалттай л яа. Харин тийм ээ. За яа. Ямар аймаар адилхан зураа вэ? Яа, аймаар адилхан зурсан байна шүү дээ. Бүр дагуулж харж байна шүү. Ястаа мундаг зураач юм аа. Вайн авахад хөрөг цогноо буцаагаад хаасчих цад. Тэгтээс юу нүцгэнээр зурдаг нь яаж байгаа юм бэ? Бэ би танд бэлэглэх гээд байсан юм аа. Ястаа мундаг зураач. Би бэлэглэн заяа. Надад Үнэгүй бэлэглэн заяа. заяа. Шүү. Надад вайн байхгүй. Байгаа. Ороод ирээ. За би араас чи хоол оръё заяа. Наад. Яа нэст яг бодлох гэжсэн. Одоо яах вэ эднийг? Чи арай одоо эндээс явах хэрэгтэй. Миний тоо. Одоо хэдхэн ормын дараа энэ эрт хүний амьдралд баймааргүй муухай үйл явдал болно. Миний дүү сайхан сэтгэлтэй хүүхэд. Чиний нүд ийм муухай бузар булаа бүхнийг харах ёсгүй. Одоо эндээс удаж яв. Тэгээд чи над чамд мөнгө төгрөг цалин байхгүй. Надад мөнгө хэрэггүй би явахгүй. Тантай хамт баймаар шүү дээ. Би нэг юм хамт эхэлсэн юм чинь хамт дуусчих чадна шүү дээ. Би тантай л хамт баймаар шүү дээ. Би намайг хөөхөд ир дөө. Хог дугуйр цонгол байх уу? Би За би хараад юм. Ичи ха би нэг танихгүй. Энд Би Чи одоо мөнгө өгчихгүй юм уу? Шаач энэ. Хүн хүлээгээд байх юм. Аа? Та энд байх ёсгүй. Одоо эндээс яв. Би солиоч өөрөө зай. Солиоч монгол яа. Зай. Хэцүү мөгч. Зайли зайли зайли. Чи одоо гэрт ганцаараа байна гэж энэ хэн? Би оргодол. Хаанаас орсон юм? Энэ миний. Манай нөхөр орж ирээд гарах шиг болсон. Яана. Ой, уучлаарай, өөрөө энэ айлын зарцсан уу? За солиор тоглосог за цаана авчаа уншаа. Уучлаарай, уучлаарай. Эзэн байна. Манай гэрт юу ч юм? Биш, би уг нь зуруулах гэж ирсэн байхгүй юу? Зуруулах аа? Энэ галиа биш дээ. Намайг чи. Яа! Оо хай. Чи энэ эмэгтэйтэй юу хийж байгаа? Чи гараад ир чи. Гараад ир хайм. Алив чи бай чи хүлээч чи. Сайн байна. Чи зогсож чамайг маажа дураа хийчих шүү. Сайн сайн байна. Хаа урж яваа би? Чи саяны эмэгтэйтэй юу хийж байгаа юм бэ? Үгүй энэ нөгөө нэг энэ хүнээр зуруулж байгаа нэг модель юм баха. Би бас зуруулж байгаа. Тийм үү? Чи харин энд юу хийж байгаа юм? Аа, харин бас зуруулах гээд ирсэн шүү дээ. Оо ямар эвгүй юм Наа 6 түр төр орчих. Энэ гэрт юу хийж байгаа? Аа? Өөрөө хэн бэ? Энэ юун том тэмээ шиг үг хаанаас гараад ирэв? За ногоон тэмээ хаана авч явах вэ? Аа? Харин түрүүний өндөр хүүхэн нэг надад солихгүй. Яалаа гэж л хайрт миний чи чамдаа хайр. Энэ нэг жижигхэн харахгүй юу юм? Ой, миний охин хийж байгаа. Юу өмссөн бэ миний охин? Чи бас байгаа мó? Эвгүй газар эвгүй л. Би шууд гэртээ аримааргүй шүү дээ. Тийм шүү дээ. Чи хэдүүлээ гарч гоё Франц юм уу Итали хоол идье. Манай гэр бүл их гоё үлгэр жишээ их элит юм сонгодог гэр бүл. Манай Итали хоол идье. Тэгээ та бидтэй хамт явж Франц гэдэг. Одоо би хамт хоолнд Тийм манай гэр бүлтэй хамт Бид нартай хамт яв тий. Хамт хоолнд оръё гэж юу? Тийм. За! Манай гэр. Entertainment-аар боловсрол олгох хөтөлбөр. Зургийг зураад уу? Тийм ээ. Тий. Яана, тэгэхээр тэр хүн чинь намайг зургийн биеэр минь эзэмших гээд байгаа юм уу даа? Чи ер нь өөрийгөө юу гэж бодсон охин бэ? Ямар эрт мэдэрч байна хөдөөнөөс дөнгөж орж ирээд. Намайг эзэмших гээд байгаа мооч гэсэн. Оо цаашаа. Йоо чи. Алло, оцоо. Яасан эвсэлгүй дээ. Алло. Эргэж. Аа. Онгорхой. Хаалга онгорхой байгаа. Оо! За та яагаад буцаад ороод ирэв вэ? За. За эхнэр охин хоёрын асуудлыг бол зогсоосон чи манай хоёр сайхан тайвширсан тэгээ гэр лүүгээ харьлаасай. Баярлалаа танд. Зүгээр. За ийшээ. Маргааш өдөр гэр бүлээрээ хоол идэхэр болсон шүү аа. Баярлалаа. Оргодлоо миний дөө. Аа, бид хоёрт нэг цай кофе ойртуулад өгөөч. За чи яс нөгөө зургаа юу болгох чи? А зураг зураад эхэлчихсэн байгаа. Хаана? Гэхдээ би танд бүтэн зурчаад дараа нь үзүүлье. Одоо дуусгаагүй байгаа. Харж болохгүй юу? Болохгүй. За. Тэгэхээр биш үү? Ганц хоёр зүйл ярих хэрэгтэй байна хоёлаа. Аа юу? Сая манай охин өөрт чинь таалагдав уу? Манай охин өөрт чинь таалагдав. Аа, таалагдсан. Бодлоо яриад. Үнэн үү? Таалагдсан. Таалагдсан биз? Таалагдах гээд байсан. Үгүй таалагдах гээд байсан. Таалагдсан. Яг үнэнээ хэлээрэй зүгээр би санаа зовдоггүй би дасцсан юм байгаа тийм. Аав юу гэж ирж байгаа? Аав хуралдаа сууж байгаа. Хурлаа суугаагүй хөл яах юм бэ? Хурлаа дасалгүй. За одоо эндээс яв. Би таны орой шин оройн цагаар өрөөд зэ. Би хоёлаа гоё бай зэ. Үгүй. Одоо Юу гэсэн үг юм бэ? Та цээжиндээ хүстэй юу? Юу асуугаа балаа байгаа юм бэ? Цээжиндээ юу гэж хүстэй байдаг юм бэ? Байхгүй. Ямар гоё юм бэ? Чи одоо яагаад байгаа юм бэ? Жоохон эротик болох гээд байна. Хөлөндөө үстэй юу? Хөлөндөө нэг хэдэн сөрвөөсөн юм байгаа. Ёстой гоё. Чи яагаад байгаа юм бэ? Нөхөртөө таалагдах гээд байгаа юм. Нөхөр гэдэг. Биш. Яах гээд байгаа юм бэ? Одоо эндээс юу аа? Ирээдүйн эхнэрийнхээ биеийг усны хувцастай хармаар байна уу? Ваа! Хармааргүй. Одоо энэ Хар хараач. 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 Одоо эндээс юу аа? Хоёлаа шөнө орой гоё бай зэ. Үгүй, Хамтдаа бай. Гоё гоё юм гом армаа. Үсээ. Юу үсгүй? Үсээ. Чи юу яриад байгаа? Орлоо мэд. Аль энийг чи урд шиг гаргаад та эндээс. Үнсье. За, уучлаарай. Эхнэр нөхрөө өмсөж болохгүй юу? Орой өдөр. Үгүй одоо өмснө. Үгүй манай Одоо биш та. Манай аимшиг хүний гоё үс ургаагаач тэрийг. Биш. Үнсье та. Зүгээр юм. Үнсье. Хаалга чи ямар тэнгэр би тэнгэр. Миний гоё үсийг ургаагаа. Та нар мөнгөтэй төгрөгтэй өмсгөрөл ийм дураараа байдаг уу яа? Яа. Алтан цэцэг эгч танай ээж ороод ирлээ шүү дээ. Манай ээж үү? Яг уу. Ээж үү ээж явж байгаа. Би тэг одоо яах юм? Яа, ой, ой! Аа! За, та алдан шүү цаасан. Хөдөлгөөгөө сууч юм дөө. Хөдлөөд үзээрэй. Наа чи юу гэж Сайн байна уу? Сайн байна уу? Уучлаарай. Та яах гэж Би өөртөө чи анх танилцахдаа их муухай харилцсан, уучлаарай. Би нөхрийнхээ дэргэд худлаа тийм зарчимтай царай гаргадаг байхгүй. Жинхэнээсээ би бол муужгай. Юу муужгай яриад байгаа юм бэ? Би өөрөөс чи уучлалт гуйх гэж ирсэн харин. За би тэрийг уучлаа. А юу ямар ажлаар ирсэн? Гол зорилгоо ярьчих. Уучлсан уу? Уучлаа урд шиг. Би жинхэнэ муужгай. Мяу. Яагаад байгаа юм бэ? Мяу. Яагаад байгаа? Тэгвэл айлгаад байгаа чи. Та яах гээд байгаа юм бэ? Ямар ажлаар ирсэн бэ? Гол зорилгоо хэлчих. Би зуруулмаар байна. Зураг зуруулмаар байна. За өнөөдөр ёстой амжихгүй хичээ за. Үгүй тэр үгүй Үгүй би өнөөдөр зуруулна. Үгүй би маргааш өдөр Үгүй таны би яадаг ч байсан өнөөдөр зуруулна. Үгүй та битгий ингэлтэй. Би энэс өөр яаж хэлэх юм бэ? Та намайг өрөвдөөч дээ. Би танд ойлгомжтой хэлсэн. Хэдийгээр мөнгөөр дутагддаггүй ч гэсэн сэтгэл санаагаар хайр сэтгэлээр дутдаг. Миний нөхөр орой болгон хуралд явдаг сүүлийн 10 жил гээд бод доо. Яа. За. За тэгсээ голоо гарч. Йоо. Хүн загнах бас ийм гоё байдаг. Босс гэсэн чи гоё санаг тавьчлаа. Гоё зураг байгаа зүйл. Хэн зураа? Ой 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 ой. Та хуралдаж унаад тах те. Хоёулаа ч хөгөөж ирж байна. Тэр намайг ажилд авсан ёстой баярласан шүү заяа. Зүгээрээ миний дүү. Йоо. За одоо 12 цагаас очиж ирнэ. Сэргэлэн саваа байж За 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 за. Та хоёр нэртэйгээр наана үнсэлцчихээч. За. Оо цаашаа! Юу вэ? Хушваа сурвалгаа чи юм уу хэн бэ чи? Энэ их чинь нэртэйгээр нь үнсэлцэх. Дүү. Дээрээс техник хэвцэн хэн бэ чи? Ийш гал тогоонд орж ажиллаа. Юу юу. За. За Жаргалгуй. Та нэг иймэрхүү л ажил хийгээд байж хэдэх юм биз дээ? За юу гэж дээ. Арай. За. Үгүй ядаж намайг өөрчлөх гэж байгаа юм бол арай аятайхан хүүхэн сонгож болсонгүй юу? Үгүй ээ, чи буруугаар ойлгочлоо. Зүгээр. Үгүй ялгууна энэ нөгөө нэг түрүүн чам руу утасдаж хэлсэн шүү дээ. Нөгөө нэг хөдөөний охин гэрээ үйлчлэгч охин иржлээ гэдэг чинь энэ охин юу? Сая бид тэр нэг зураг өөлөх гэж байгаа л дээрээс нь давхарлаад оччлоо. Нэг сүртэй юм болоогүй. Аа, түрүүний миний яриад байсан. Тий. Би яаж мэдэх юм бэ? Хөдөөнийхэн байна тийм үү? Тийм ээ, тийм. Хөдөөнийх байх тусмаа чи бид хоёрт илүү ашигтай. Чи бид хоёрын хуйвалдааныг хэзээ ч олж мэдэхээргүй царайтай юм байна. Яг үнэн. Үгүй тэглээч юу гэл над шиг ийм хуруутай, нуруутай, туруутай, хазартай, газартай, толгойтой, тоглоомтой, ташаатай, таашаалтай, өвдөгтэй, өвзөгтэй, гизэгтэй, эгзэгтэй, хүзүүтэй, хүүдтэй, үнэтэй, үнэртэй, устай, үзэсгэлэнтэй, биетэй, өнгөтэй, мөнгөтэй, хөрөнгөтэй, төгрөгтэй, өндөр өсгийтэй, үгээр хэлшгүй, үдгээр бичшгүй, өөгүй өндөг шиг сайхан ийм хүүхэн гэрийн үйлчлэгчийн ажил хийгээд явж явах юм биш үү гэдэг хараа. Юу ярьж байна? Ёстой нэг өгүүлбэр ойлгосонгүй. Тэгээ штэ чи юм чинь. Сайхан хүүхэн шүү. Ялгууна. Байр шилтгэн таалагдж байгаа биз? Болж юу? Үнэхээр Арай. гайхалтай. Ямар гоё харагдаж байна. Нэг үнс чи. Тэгээ штэ би юм чинь. Тэгэлгүй яах вэ? За. Яа юм бэ? Материал багтаад байна. Одоо арай. Йоо. Нааш. Come here. 2 м 10 та залуутай нэг үнсэлцээд. Хүүшээ. Тэгэхээр чинь би хүрхээ байлаа штэ. Би тонгоогоод өгье дөө. Өмнөх чинь байгаа чамайг хэн гэдэг билээ? Намайг Жаргал гэж байгаа. Аа за. Тэгээ тогсоогч хоёлаа нэг гэрээ ирэхгүй юм аяар хий тийм ээ. Уучлаарай, би танд өөрөө нэрээ хэлээгүй байх аа. Оо уучлаарай. Тогс шиг харагдаад харин тогсоо гэж аваа ичлээ. Зөв. Намайг Ганган Тогс гэдэг юм уу? Ганган тогсоо. Дөхүүлж хэлсэн байх шүү. За. За тэгэхээр 5 сая төгрөгөн дээр чи 1 сая төгрөг нэмэгдсэн юм нэ дөө 6 сая төгрөг болсон. Юу гэж байгаа юм бэ? Та бүхэл бүтэн 5 сая төгрөгөн дээр 1 сая төгрөг нэмээд 6 сая гэдэг чинь юу гэсэн хэлбэ? Анх хоёлаа утсаар ярихдаа энэ тухай ярилцаагүй шүү дээ. Тогны мөнгө, гэрэл цахилгааны мөнгө нэмэгдэж штэ сая төгрөг ойлгож байна уу? Энэ том хангалттай гайхалтай байшин түрээсэлж авахын тулд сая төгрөг юу юм бэ мэдөө? Аа яа. Би чинь хогныхоо 25 мянган төгрөгийн нэмэг байгаа шүү. Аа тэгвэл тохирлаа. Тохирсон. За. За, мобайл банк. Банкаар шилжүүлнэ. Уучлаарай. Юу банк мобайл болоо явж байгаа мэдөө бэлэн авах. Үгүй би биедээ бэлэн мөнгө авч явдаг юм. Дансны дугаар өгч гэж. Найдвартай явуулах юм. Найдвартай тэр тал дээр та битгий санаа зоволтоо гэж. Би одоо ингэж шилжүүлээ. 17 цаг банк хагахаас өмнө таны дансанд 6 сая төгрөг шилжиж орсон байх болж. За. За. Би мессежээр дансаа явуул. За тэг болдгоо яах вэ болдгоо яах вэ болдгоо. Тэр явуулахгүй бол их чинь орилол ороод ирнэ шүү дээ. Багалзуур Мэдүү ганцаараа авах юм байгаа зү тийм. Ганцаараа амьдрна ганцаараа амьдрах байх уу. Маш цэвэрхэн байх шүү мэдүү за юу. Санаа бүү зов. За. Баяртай. Баяртай. Цэвэрхэн байх шүү. Баяртай. Юу вэ? Хүмүүс яаж амьдраад байгаа юм бэ? Энэ авгай одоо ямар ажил хийдгээр ямар мөнгөөрөө ингэж амьдардаг юм бэ? Тэгтэл би яаж амьдарч байна? Жаргалаа чи өөрийгөө бодооч. Тэнэг царайлжаал тэнэгтэл яваад байх юм. Хүмүүс ингэж гоё амьдраад байхад. За муу. Хайрт ялгуун руугаа залгаж хэлье байз. Аа байр хайраа. Байраа хүлээгээд авчлаа. Байр ч гэж юу вэ? Орд харш шилтгэн гэж ярина шүү дээ. <laughs> Үнэхээр гоё юм аа. Минь хурдхан хүрээд ир. Хоёулаа жаргая. Би чамайгаа санаж байна шүү. Энэ сайхан харшид хоёулаа жаргахгүй бол хэзээ жаргах юм бэ? Чи намайг хүсэж гин үү? Би чамайг эзэмдмээр байна хайрт минь. Над дээр одоохон бушуухан хүрээд ир. Намайг эзэмдээч, тэврээч. Би чамд таалуулмаар байна. Оо, ийм амархан хүрээд ирж байгаа юм. Ваа! Юу? Аа! Хэн бэ чи? Сайн байна уу? Жаргал байх мөн үү? Тийм байна, юу хүн бэ чи? Та Жаргал юм уу? Тий. Сайн байна уу намайг Цааш. Оргодол гэдэг юм аа. Юу оргодол босоод хүн ороод ирэв чи. Үгүй ээ, миний нэр Оргодлоо. Намайг тогтоох гээд Оргодол гээд нэрлэчихгүй. Аа, аав чи чинь ойлголоо. Юу хөхтөө ямар ажил дээр Би нөгөө зарын дагуу ирсэн үйлчлэгч байна ахаа. Болчих явна. Үгүй би Явлаа. Чи та нар байж би одоо бай. Хүч яа. Нөгөө бүсгүй чи өнөөдөр одоо буруу хүн дээр босч намайг ерөөсөө бүр хянах нэ бүр. Чи танад вайн аваад ирээч. Вайн бага. За аваад. Болохгүй. Яасан бэ? Би авчирч чадахгүй. Чи нэг вайн хоёр хоногт аваад ирлээ. Яагаар би авчирч? Залуу хүний залзуурч зайдан морины янгаа биш би яагаар авчирч? Би чамайг аваад ир гэж байна. Маа чадахгүй шүү. Шүү. Аа энд байгаа мó вайн чи? Үгүй, үгүй, авч вайн. Чамаас болж байгаа юм заяа. Би чамаас болж аавтай чинь ёс зүйгүй харьцчлаа заяа. Манай аав яагаад дээгүүр нь үсэх явж байгаа? Зуруулаад байж тэрийгээ. Тэгвэл би бас зуруул, би зуруул, би зуруул, заавал зуруул. Би заавал зуруул заяа. Би нүрэл байж за. Өгсөө. Хүн болсон. Өө намайг одоо яавал яа дөө. Алуулах би юм. Хангалттай л яа. Харин тийм ээ. За яа. Ямар аймаар адилхан зураа вэ? Яа, аймаар адилхан зурсан байна шүү дээ. Бүр дагуу чарж байна шүү. Ястаа мундаг зураач юм аа. Вайн авахад хөрөг цоглоо буцаагаад хаасч цад. Тэгтээс юу нүцгэнээр зурдаг нь яаж байгаа юм бэ? Бэ би танд бэлэглэх гээд байсан юм аа. Ястаа мундаг зураач. Би бэлэглэн заяа. Надад Үнэгүй бэлэглэн заяа. заяа. Шүү. Танад вайн байхгүй. Байгаа. Харуул За би араас чи хоол оръё заяа. Ха, яа нэст яг бодлого гэж заяа. Одоо яг өдрийг. Чи арай одоо эндээс явах хэрэгтэй. Миний тоо. Одоо хэдхэн ормын дараа энэ эрт хүний амьдралд баймааргүй муухай үйл явдал болно. Миний дүү сайхан сэтгэлтэй хүүхэд. Чиний нүд ийм муухай бузар булаа бүхнийг харах ёсгүй. Одоо эндээс худал шиг яв. Тэгээд чи над чамд мөнгө төгрөг цалин байхгүй. Надад мөнгө хэрэггүй, би явахгүй. Би тантай хамт баймаар шүү дээ. Би нэгэнт хамт эхэлсэн юм чинь хамт дуусчих л чадна шүү. Би тантай л хамт баймаар шүү дээ. Би намайг хөөхөд ирдэ. Хог дугуй цонхол байх уу? Би За би хараад байгаа юм. Ийж ха би нэг танихгүй. Эндээс. Би Чи одоо мөнгө өгчихгүй юм уу? Шаач энэ. Тийм ойлгомжтой 14 хоногийн хугацаанд 5 сая төгрөгөөр манай энэ шилтгээнийг түрээслэнэ тийм ээ. Тэгэлгүй яах вэ? Тэгэхдээ найдвартай байгаа үстэй миний дүү. Найдвартай хичээ. Тэ. Найдвартай байхгүй бол бас эгч чинь бас сайн итгэхгүй байгаа шүү. Гүй та тэр тал дээр битгий санаа зовол би найдвартай мөнгө төгрөгөө шилжүүлнэ шүү дээ. Монголд бас эвгүй эвгүй хэрэг гараад байна. Ямар хэрэг вэ? Сая нэг ийм хэрэг гарсан биш. Нэг баян авгаа гэртээ байж байсан чинь гэрт нэг залуу тогны мөнгө авъя гэж орж ирэнгүүтээ унтлахны өрөөлөнд чирч оруулангуутаа үнсээ хаячихсан биш. Чи арай тэгэх гээд байгаа юм биш үү? Үгүй ямар аймаар хэрэг гарав вэ? Ямар аюултай хэрэг гарав вэ? Ямар аймшгийн хэрэг гарав вэ? Тэгэхгүй үстэй чи арай. Гүү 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 юу гэж. Чихэл болж тээ. Аа, нарга миний дүү нарга. Царай ямар эвгүй болсон юм бэ миний дүү. За, ерөнхий мөнгө төгрөгний асуудал шийдэх үү? Тэгээ иргэний өмнөх чинь байгаа чамайг хэн гэдэг билээ? Намайг Жаргал гэж байгаа. Аа за. Тэгээ тогсоогч хоёлаа нэг гэрээ эрхүү юм аяар хий тийм ээ. Уучлаарай би танд өөрөө нэрээ хэлээгүй байх аа. Оо уучлаарай. Тогс шиг харагдаад гарan тогсоо гэж аваа ичлээ. Зөв үү? Намайг ганган тогс гэдэг юм уу? Ганган тогсоо. Дөхүүлж хэлсэн байх шүү. За. За тэгэхээр 5 сая төгрөгөн дээр чи 1 сая төгрөг нэмэгдсэн юм дөө 6 сая төгрөг болсон. Юу гэж байгаа юм бэ? Та бүхэл бүтэн 5 сая төгрөгөн дээр 1 сая төгрөг нэмээд 6 сая гэдэг чинь юу гэсэн хэл бэ? Анх хоёлаа утсаар ярихдаа энэ тухай ярилцаагүй шүү дээ. Тогны мөнгө, гэрэл цахилгааны мөнгө нэмэгдэж штэ. Сая төгрөг ойлгож байна уу? Энэ том хангалттай гайхалтай байшин хүрээс чи авахын тулд сая төгрөг юу юм бэ мэдөө? Аа яа. Их чинь хогныхоо 25 мянган төгрөгийн нэмэг байгаа шүү. За тэгвэл тохирлаа. Тохирсон. За. За, мобайл банк. Банкаар шилжүүлнэ. Өөч юу банк мобайл болоо явчих юм. Мэдээ бэлэн авах. Үгүй би биедээ бэлэн мөнгө авч явдаггүй. Дансны дугаараа өгч гэж. Найдвартай явуулах юм. Найдвартай тэр тал дээр та битгий санаа зоволтоо гэж. Би одоо ингээд шилжүүлээ. 17 цаг банк хагахаас өмнө таны дансанд 6 сая төгрөг шилжиж орсон байх болж. За. За. Би мессежээр дансаа явуул. За тэг болдгоо яах вэ? Болдгоо яах вэ? Болдгоо. Тэр явуулахгүй тэг чинь орилол ороод ирнэ шүү дээ. Багалзуур. Мэдүү ганцаараа авах юм байгаа зү тийм. Ганцаараа амьдрна, ганцаараа амьдрах яах вэ? Маш цэвэрхэн байх шүү мэдүү за юу. Санаа бүү зов. За. Баяртай. Баяртай. Цэвэрхэн байх шүү. Баяртай. Юу вэ? Хүмүүс яаж амьдраад байгаа юм бэ? Энэ авгай одоо ямар ажил хийдгээр ямар мөнгөөрөө ингэж амьдардаг юм бэ? Тэгтэл би яаж амьдарч байна? Жаргалаа чи өөрийгөө бодооч. Тэнэг царайлжаал тэнэгтэл яваад байх юм. Хүмүүс ингэж гоё амьдраад байхад. За муу. Хайрт ялгуун руугаа залгаж хэлээ байж. Сайн байна уу? Сайн байна уу? Уучлаарай. Та яах Би өөртөө чи анх танилцахдаа ёстой муухай харилцсан, уучлаарай. Би нөхрийнхээ дэргэд худлаа тийм зарчимтай царай гаргадаг байхгүй. Жинхэнээсээ би бол муужгай. Юу муужгай яриад байгаа юм бэ? Би өөрөө чи уучлалт гуйх гэж ирсэн харин. За би таныг уучлалаа. А, юу ямар ажлаар ирсэн? Гол зорилгоо ярьчих уу? Уучлсан уу? Уучлалаа урд шиг. Би жинхэнэ муужгай. Мяу. Яагаад байгаа юм бэ? Мяу. Яагаад байгаа? Тэгвэл айлгаад байгаа чи. Та яах гээд байгаа юм бэ? Ямар ажлаар ирсэн бэ? Гол зорилгоо хэлчих. Би зуруулмаар байна. Зураг зуруулмаар байна. За өнөөдөр ёстой амжихгүй хичээ за. Үгүй тэр үгүй цааш. Үгүй би өнөөдөр зуруулна. Үгүй би маргааш өдөр таны би яадаг ч байсан өнөөдөр зуруулна. Үгүй та битгий ингэлтэй. Би энээс өөр яаж хэлэх юм бэ? Та намайг өрөвдөөч тээ. Би танд ойлгомжтой хэлсэн. Хэдийгээр мөнгөөр дутагддаггүй ч гэсэн сэтгэл санаагаар сайн хайр сэтгэлээр дутдаг. Миний нөхөр орой болгон хуралд явдаг сүүлийн 10 жил гээд боддоо. Ямар өрөвдмөр юм бэ? Уус би яхаараа болсон. Үгүй уйлаа та битгий уйлаарай. Би дагаад болчих. За энээс одох. Йоо маргааш. Та нар чи яасан хүний үг авдаггүй болсон бай та нар чи. Би ингээд нэг иймэрхүү байдалтай зуруулах уу? Яах вэ би? Өөр манай охинтой ямар адилхан инээдэг. За энэ ханууд адилхан байдаг гэж үнэн юм байна. Үгүй ерөөсөө ингээ ийм гоё усан оргилуурын хажууд нэг ийм одоо яаж ч зогсмоор яаж байгаа ч зуруулмаар юм дээ. Мэргэн санаа оллоо. Ерөөсөө ингээ би танай унтлахын өрөөнд чинь заа юу. Та нар чи яасан бүгд Тэр гоё өргөн яагаад хүний үг авдаггүй ийм хүмүүс байдаг юм бэ? Тэр гоё өргөн орон дээр чинь бүгд дураараа ажиллах хайлах. Үгүй ээ болохгүй шүү дээ. Та яагаад дургууттай юм бэ? Би нүцгэн зуруулмаар байна шүү дээ. Зуръя. Зургаар болчлоо. Галтгооны өрөөнд хуцаа тайлаад хөдөлгөөнгүй сууж байгаарай заа юу. Ямар гоё юм бэ? Хөдөлгөөнгүй сууж чадна юу харин ч чадна. Мяу мяу. Чи манай ээжийг өсөж зурах гэж байгаа юм уу? Үгүй зурхаас одоо яах юм бэ? Үгүй намайг зурчих. Намайг зурч л та. Йоо. Зурчих, зурчих. Одоо Үгүй би зуруулж явна. Үгүй би та нар байж би одоо бай. Хүч яа. Нөгөө бүсгүй өнөөдөр одоо буруу хүн дээр босч намайг ерөөсөө бүр хянах нэ бүр. Чи танад вайн аваад ирээч. Вайн бага. За аваад. Болохгүй. Яасан бэ? Би авчирч чадахгүй. Чи нэг вайн хоёр хоногт аваад ирлээ. Яагаар би авчирч? Залуу хүний залзуурч зайдан морины янгаа биш би яагаар авчирч. Би чамайг аваад ир гэж байна. Маа чадахгүй шүү. Шүү. Аа энд байгаа мó вайн чи? Үгүй үгүй баахаар авч вайн. Ямар гоё. Аа чи бас их сонирхож байна те. Завхар бүсгүй. Их сайхан бүсгүй би. За. Зургийг хэрвээ сонирхох юм бол үзүүлж болно аа. Ялгуун. Тэ аа. Чи танд юм. Ялгуун гэсэн үг. Гүү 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 гүү. Янзын амьтан байна гэсэн. Тэг яг хөө бид тэр бас уулзаад уддаг юм аа. Тэгээд бас нэг удаа хойш би гэрт нь яваад орохгүй юу. Тэгсэн чи ялгуу намайг хуураад. Гэр лүү яваад орсон чинь ингэж байна шүү дээ. Нийгэр хүнтэй байж чинь. За одоо би надад сонсохгүй. Хөгийн новш. Тэг би юу? Та биш нөө негр. Үгүй яах вэ? Тэг ёстой хөгжилтэй байж би ч сонирхолтой яриад байна л даа. Тэгсэн чинь хамгийн сонирхолтой нөгөө негрээ надад юу Би сонсомооргүй. Би чи бүр чам яг сонирхолтой ярьж шээ. Би сонсомооргүй. Тэгсэн чинь энэ юу хүн бэ гэсэн нөгөө негрээ надад хэлж байгаа. Миний төрсөн байгаа юм ба. Ёстой хөгжилтэй балалч өгөн нэрээ. Аллаа! Энийг намаагүй Биш ээ биш негрийг. Үгүй чи надад гэрээ зээлүүлж. Та надаас өөр юу ч хүсч бол би энийг л ёстой хүлээн зөвшөөрөхгүй за юу. Би мөнгө төгрөгийг өгнө шүү дээ. Мөнгө төгрөг хамаагүй. За. За энэ чи тэр хооронд болоогүй гэж бодчих. Тэр хэлбэ. Хэрвээ энэ тухай миний эхнэр болон охин мэдсэн байх юм бол би чамайг ойлгож байгаа үстэй тийм ээ. Би амаа хэмжиж чадна. За. Сайн бодох байсан юм даа. Байна уу ялгууна. Аа, тоглосогч. Одоох мөнгө чи одоо одоох шилжүүлээ. За гэж. За. Ой, алтан хүлээгээрэй. Юу, байраа юу вэ? Түрээслүүлье. Түрээслүүлэхээр болчихлоо. Тийм үү? Гэхдээ та биш. Алтан надад төр зурны 6 сая төгрөг зээлж чадах. Аа, ганцхан сая дотор 6 сая. Ээ, ата би буцаагаад зээлж штэ буцаагаад. Аа. Тийм ээ болно. Би чам чекээр бичээд өгч. Одоо за. За, удахгүй би нөгөө бүсгүйтэйгээ ороод ирнэ шүү. Чи гоё романтик орчин бүрдүүлээд байж байгаарай. Ястаа ухаж гэж бас таагдчихгүй залуу шүү. Чи алтан шагналтай явдаг өө чи ялгууна. Хөгийн новш. Би эндээс зайлаад өгнө. Ороо ор ор. За, халуухан ялуухан бялуухан. За яс охин нь таалагдсан уу? Мэдээж таалагдахгүй шүү дээ. Чи бид хоёр тун удахгүй мөнгөтэй болоод энэ гэрээс хурдан зайлна за юу. За би маш яаралтай явж энэ бушуу хушуу гарчаад ирье. Айс! Чи нууц амрагийнхаа охинтой намайг суулгаад тэгсээр надтай нууц амрагийн холбоотойгоо байх гээд байдаг. Чи ямар аюултай хүн бэ? Би чамайг алтан шагайтай явуулах гэж мэдсэн. Тэгээд би чамтай 3 жил найзлахдаа негр төрсөн ахтай гэж ёстой ёстой мэдэхгүй. Ёстой бүүмэд юм байна уу чи? Яна, юу яриад байгаа юм бэ хааны? Юу штэ тэр алтан шагай чинь манай хамаа Нөгөө хүдэ хадлангийн хоёр хүмүүс нөгөө бухлын араар ороод зөндөө юм болдог үйл. Чи юу яриад байгаа юм чи? Чи дэлгүүр хашааны ажил яасан бэ? Нөгөө баруун гар талаа дагаад явуулсан чи хана тулчлаа одоо яах вэ? Энэ биш ээ. Тэгээ хана тулсан бол ханаа налаад яваад бай заяа. Нэг өнцөг гарч ирж л таараа. Өнцгөр гарлаа. Супермаркет. Ойлгосон. Зүүн гараа дагаа явчлаа яана. Яана. Зүгээр. За өөр асуух зүйл байна уу? Багш хараа. Би тэр охинтой чинь арай насан туршдаа амьдрах юм биш үстэй. Oh, no шүү дээ хааны минь. Тийм ээ. Чи юу гэж насан туршдаа амьдрах юм бэ? Ерөөсөө 5 сар энэ байшинд тэвчдэг л дээ. Тэр царай муутай охиных нь зүрх сэтгэлийн эзэн дээ. Эцэг эхийнх нь итгэлийг нь олж аваад мөнгөн дээр нь суугаад өг. Тэгсэн цагт чи бид хоёр мөнгөтэй болоод яах билээ? Парис. Парист очиж хорин махи. За тэр яах вэ? Үнсэлцээ. Үнсэлцээ л дээ. Юусэн үнсэлцэхгүй шүү дээ саний. Миний ярьж байгааг ойлгож байна. Адарлаа л. За үнсэлцээ. За ганц удаа шүү. Аваад ирсэн. Гэхдээ чи дандаа хадлаг юу яриад орж ирэх юм аа? Та өөрөө тэгээ бухал мухлын араар орж болохгүй. Юу бухал юу яриад байгаа чи? Бухал байхгүй бол яах юм? Урдаас нэг тайлбар тавиастай. За Ёстой биш ээ. Юу? Тэгэхээр би чам руу хоолны үеэр хоёр удаа утсаар ярина. Зураг захиалагч нартайгаа ярьж байгаа юм шиг. Их мөнгөний тухай сайн бүлтрээд өгөөрэй, окей? За ойлголоо. Окей. Ойлголоо. Тэгэхээр ирж байгаад үхтлээ үнсэлцье. Аа, чи одоо үнсэлцэхгүй. За. Сайхан үгүй шүү. Үнсэлцэхгүй байж байгаа л гаргаа явуулчих нэ. Ай яа яа. Ой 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 буцаад. Чи ямар дураараа юм бэ чи? Наадах чи зочдод уулгах гэж авч байгаа юм. Ам цангаад тахаа. Чиний ам цанга надад ямар хамаатай юм? Өө. Ямар дураар задалж болоод дуудсан? Энэ цэцгийг яах вэ? Цэцгийг яад юм? Хөрсөн золгодог. Хөрс байхгүй бол тэгээ яах юм? Гадаа хөрс биш үү? Ваа, солио дэмий. Чи наа өг наадах чи мөнгөөр авсан. Ширээ чимэглэх гэж авсан. Вааранд хийдэ ойлгож байна уу? Ваа. Ширээ чимэглэхэд ваар ямар амар. Цэцгийн ваар тэнгээ. Аа. Саваа унахчмаар хөгтөн юм чи. Яах гээд байгаа юм бэ чи? Надаас холхон байгаарай. Битгий намайг нэг стресстүүлээрэй заа юм ээ. Тайван байх шүү. Наад орд чинь хэд гэж байна? 100 мянга гэсэн айгүй гоё таардаг. 100 мянга. Тий. Яа, 100 мянгатай багцсан амттай л байгаасай даа. Амсаад үзчихэл. Ой! Аа! Зочид идэх гээд байна 12 цагаас ирж ойлгож байна. Чи нээрээ намайг яг ингэж ухаан алдуулж унагана яана. За. За, ухаантай сэргэлэн цовоо бай шүү. Одоо юу юугүй зочид орж ирэх гээд байна заа юу. Ош. Чи утсаар ярьж чадах уу? Чадна. Яг л чадан мөгөө оргиод байна даа чи. Би нэг нь хамт эхэлсэн юм чинь хамт дуусчих л чадна биш. Би тантай л хамт баймаар шүү дээ. Би намайг хөөхөд ир дөө. Хог дугуйр цонхол байх уу? Ээ. За би хараад байгаа. Ийж ха би нэг танихгүй. Энд. Чи одоо мөнгө өгчих юм уу? Шаач энэ. Хүн хүлээгээд байх юм. Аа? Та энэ багшгүй. Одоо эндээс яв. Битгий солиоч өөрөө зай. Солиоч мөнгө чи. Зай. Чи мөнгө чи. Өө зайли зайли зайли. Чи одоо гэрт ганцаараа байна гэж энэ хэн? Би оргодол Хаанаас орсон юм? Энэ миний. Манай нөхөр орж ирээд гарах шиг болсон. Яана. Ой, уучлаарай, өөрөө энэ айлын зарцсан уу? За солиор тогсог за цаана авчаа уншаа. Уучлаарай, уучлаарай. Эзэн байна. Манай ихт юу ч юм? Биш, би уг нь зуруулах гэж ирсэн байхгүй юу? Зуруулах аа? Энэ гангстер биш дээ. Намайг чи. Яа! Чи энэ эмэгтэйтэй юу хийж байгаа? Чи гараад ир чи. Гараад ир. Алив чи бай чи хүлээч чи. Чи зогсож чамайг маажаад ураа хийчих шүү. Сайн сайн байна уу? Хаа урж яваа би? Чи саяны эмэгтэйтэй юу хийж байгаа юм бэ? Үгүй энэ нөгөө нэг энэ хүнээр зуруулж байгаа нэг модель юм байх аа. Би бас зуруулж байгаа. Тийм үү? Чи харин энд юу хийж байгаа юм? Аа, харин бас зуруулах гээд ирсэн шүү дээ. Оо ямар эвгүй юм Наа 6 тур дээр орхичих. Энэ гэрт юу хийж байгаа? Аа? Өөрөө хэн бэ? Энэ юун том тэмээ шиг үгүй хаанаас гараад ирэв? За ногоон тэмээ хаана? Би одоо ингэж шилжүүлээ. 17 цаг банк хахаас өмнө таны дансанд 6 сая төгрөг шилжиж орсон байх болсон. За чи мессежээр дансаа яв. За тэг болдгоо яах вэ? Болдгоо яах вэ? Болдгоо. Тэр явуулахгүй тэг чинь орилол ороод ирнэ шүү дээ. Багалзуур Мэдүү ганцаараа авах юм байгаа зү тийм. Ганцаараа амьдрна, ганцаараа амьдрах яах вэ? Маш цэвэрхэн байх шүү Мэдүү за юу. Санаа бүү зов. За. Баяртай. Баяртай. Цэвэрхэн байх шүү. Баяртай. Юу вэ? Хүмүүс яаж амьдраад байгаа юм бэ? Энэ авгай одоо ямар ажил хийдгээр ямар мөнгөөрөө ингэж амьдардаг юм бэ? Тэгтэл би яаж амьдарч байна? Жаргалаа чи өөрийгөө бодооч. Тэнэг царайлжаал тэнэгтэл яваад ах юм. Хүмүүс ингэж гоё амьдраад байхад за муу хайрт ялгуун руугаа залгаж хэлье байж. Аа бай хайраа. Байраа хүлээгээд авчлаа. Байр ч гэж юу вэ? Орд харш шилтгэн гэж ярина шүү дээ. <laughs> Үнэхээр гоё юм аа. Минь хурдхан хүрээд ир. Хоёулаа жаргая. Би чамайгаа санаж байна шүү. Энэ сайхан харшид хоёулаа жаргахгүй бол хэзээ жаргах юм бэ? Чи намайг хүсэж гин үү? Би чамайг эзэмдмээр байна хайрт минь. Над дээр одоохон бушуухан хүрээд ир. Намайг эзэмдээч, тэврээч. Би чамд таалуулмаар байна. Ийм амархан хүрээд ирж байгаа юм. Ваа! Юу? Аа! чи? Сайн байна уу? Жаргал байх мөн үү? Тийм байна, юу хүн бэ чи? Та Жаргал юм уу? Тий. Сайн байна уу ахаа, намайг Цаашаа. Оргодол гэдэг юм аа. Юу оргодол босоод хүн ороод ирвэ чи? Үгүй миний нэр Оргодлоо. Намайг тогтоох гээд Оргодол гээд нэрлэчихгүй. Аа, аав чи чинь ойлголоо. Юу хөхтөө ямар ажлаар юм чи? Би нөгөө зарын дагуу ирсэн үйлчлэгч байна ахаа. Миний дүү гараад газ хаалга гаднаас наачих. Хурдлаараа гүгүүрээ миний дүү. Үйлчлэгч гэжээ. Би ингэж ийм охин захиалаагүй, ийм үйлчлэгч. Үгүй яхаа. Яава. Би хаалга гаднаас нь хасч өөрөө гадаа гарч шүү дээ. Чи угаасаа л гадна байх ёстой шүү дээ. Юу гэсэн? Яа. Нааш миний араас гараад ир. Ах нь гарч байгаад чихэнд чи нэг чихэр шиг нэг хэдэн өгүүлбэр хэлээ. Нааш миний дүү. Яста нохой гөлөг төрүүлж байгаа юм шиг гоё төөрүүллээ те. Яа хөөрхий дөө. Би ийм үйлчлэгч захиалаагүй. Бас аятайхан нуруу туруутай, царай зүстэй, тийм үстэй. Бас нэг хэдэн жил ажилласан дадлага туршлагатай. Тийм охин би гэрийн үйлчлэгч авъя гэж би сонин зар өгсөн шүү дээ өгөнд юу вэ? Юу гэж байгаа юм бэ? Аа байна. Нөгөө нэг гэрийн үйлчлэгч ирлээ. Биш, хөдөөний охин байна. Яах вэ? Аваа. За ялгуунаа. Чи өөрөө энэ шийдвэр гаргасан шүү. Аа одоо нөгөө охин яваад өгсөн байгаа. Хой миний дөө. Хүлээгээрэй. Хүй. Хүй. Аа Монгол улсад байгаа хамгийн том шилтгэн. Битгий хаус гэж доош нь хийгээрэй. Шилтгэн шүү. 3 давхар 21 өрөө шилтгэн. 3 давхар 21 өрөө. Тэгэхгүй яах вэ? Гайхамшигтай. Уучлаарай. Та бас уран зураг сонирхдог хүн юм аа та. Тийм ээ. Энэ зургийг энд байрлуулчих уу? Тэг. За тэгээ. За тэгэхээр би танд гэрээ танилцуулъя. За. Энэ жигүүр манай галт тогооны хэсэг байгаа. Бар, ресторан бүх юм байгаа шүү. Ямар мундаг том юм бэ? Энэ манай унтлагын өрөө. Ороод нэг шахаагаад харъя. Тэгэхгүй яах вэ? Яасан айхтар тодонгийн юм бэ? Яв ягаанаар дотор заслаа энтрэж хийсэн байж тийм ээ. Яах вэ? Орж үзэхгүй байсан юм уу? Ерөнхийдөө шахаагаад харчлаа. Орж үзье л дээ хамтдаа. Унтлагын өрөө ямар нэгэн зүйл өгүүлэхгүй байна өөрт чинь. Унтлагын өрөө. Шаа. Аа, хамтдаа оръё л даа. Гү гинэ. Зүгээр би харчлаа хамтдаа. Наргаа миний дүү наргаа эгч чинь наргисан. Та чи яасан? Энэ том өрөөнд эгч чинь уйдах юм биш үү? Тоглоом шоглоомтой юм бэ? Энэ манай гэрийн бассейн, саун, душ бүх юм байгаа шүү миний дүү. Яасан том бассейн вэ? Би амьдралдаа ийм том бассейн харж байгаагүй юм байна. Эгч би ш орж сэлж болно доо хаяа. Бололгүй яах вэ? Баярлалаа танд. Энэ усан оргилуур байна. Оо, бурхан минь, бурхан минь. Нэг юм наа чинь бохийн хоолойд холбогдсон байгаа. Яасан? А итгэлгүй байсан бэ? Ууцсан уу? Балгаа залгиад бүр балгаа. Наргаа мэд наа чи аршаа гэсэн үг. За тийм байлгүй дээ юу? Үнэхээр хөгжилтэй хүн юм аа. Энэ манай гэрийн авчур Монгол улсад ганц байгаа шүү. Цагаан алтны олзтой, цэвэр Сваровски шилтгээтэй. Авчир. Авчир. Авчур дээр яс амар акцент өгч байна. Хаанаас бариад байна? Хориотой бүс мүс ингээ хэлж мэлээ. За тэр яхаа. Хаа! Хүүхдийн парк! Тийм ээ, хүүхдийн парк. Манай гэрийн цонхоор үндэсний соёл амралтын хүрээлэн гоё харагдаж байгаа. Оо, танайх биш юм уу? За биш. Наа чи Монгол улсад байдаг үндэсний соёл амралтын хүрээлэн байгаа биз дээ. Баяжлаа гэхэд арай хашаандаа парк барих болоог байна гэж. Танайх л юм байх гэж бодлоо ч дээ. За ерөнхийдөө бол ингээд их чи танилцуулчлаа. Гоё юм аа. Танайх байсан бол оройдоо гарч нэг галзуу хулган дээр нь галзуурахгүй юу? Доор гаражт 28 машины гараж байгаа. Хөлс бөмбөгийн талбай, сагсан бөмбөгийн талбай, зооцын давхруудад байгаа. За ингээд бүх юм ойлгомжтой 14 хоногийн хугацаатай 5 сая төгрөгөөр манай энэ шихээр бид хүрээд ирлээ. Жаргал гэсэн баг. Жаргал. Алтан шагаа. Аа за. Алтан биш. Аа за. Алтан цэцэг. Алтан компани захирлууд юм байна. Гэр бүлээрээ нэг хэд хэдэн уурхай ажиллуулж байна. Жага чинээлэг инээсэн үгүй юу? Зогчээ. Аа. Танилцацгаая. Тэгэлгүй. Сайн байна уу эгчээ? Сайн байна уу? Эгчээ гэж. Сайн байна. Өөрийн чинь нэг иймэрхүү ч бүсгүй байгаа болов уу гэж гадарлаж ирсэн юм аа. Сайн байна уу? Сайн сайн байна. Юу наадах чинь минийх юм байгаа маа. За андуурал ашиг байна. Нөгөө чамд өгөх гээд байгаа хүн чинь энэ шүү дээ. Наад түнээ чинь бол би авчихсан юм байгаа. Танилц миний охин. Тий. Алтаач. Жаргал. Манай охин хөөрхөн эгнээтэй инээж байгаа. Гоё инээж юм ээ. Тийм хөөрхөн. Ай, гоё. За иймэрхүү байдалтай таалагдж байна. Их сайхан амьдардаг юм байна. Баярлалаа. Болж хүн хайлаа. Minute Maid усан зун онцгой үнэ. Хөвсгөр зөөлөн хөөлттэй жинхэнэ фантастик пан пицца. Хавар болж хүн хайлаа. Minute Maid усан зун онцгой үнэ. Аа, айлд орж ирсэн хүмүүс ингээ зогсоод байж яах вэ? Дээшээ сууцгаа. Тэгээ. Тэг. Суу. Зөөтэй, зөөтэй. Өөрөө зураач гэсэн байх аа. Тийм ээ, би зураач хүн байгаа юм. Зөв. Тий. За. Суу. Сууцгаа. Хүй, алтнавчаа, контролтой байгаарай хөөш ярьсан хэлснээр байна шүү. Йоо, ам цангаад. Юуны тухайд дүр. За яах вэ? Ам цангацсан гэнэ. За тэгээ байл үү те. Ам цангацсан. Тэр одоо хий. Чи Оргодол. Юу оргодол босвол хаанаас гараад ирэв? Уучлаарай. Чи юу яв яв. Ой. Ажил яв яв. За зөв. Я ямар дураараа. Юу юм бэ? Энэ манай үйлчлэгч байгаа юм. А? Үйлчлэгч. Тий. Аа, гайхлаа штэ, аймар гайхахгүй юу? Жоохон бяртай инээчдэг үү? Баг байгаа. Гоё. Жоохон ядуу инээц. Чи удахгүй манай хүргэн болохоор бидэн шиг инээдэг болно. Аава. Манайд ийм хүн хэд байгаа билээ? Манайд ийм хүн тав бий. Тийм. Таван зарцтай. Зөв. Энэ нүд рүү чинь юу аа? Аа, за баярлалаа. Баярлалаа. Алив алтан нийшээ суу. Чи яаж яваа чи? Нууц амраг болъё. Вэ чи яг үндэ тэр асуудлыг юу гэж ойлгодог вэ? Аа. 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 А? Та юу асуусан байсан бэ? Үгүй чи одоо шал өөр юм бодоод байгаа юм да энэ чи одоо. Яг үндэ би чамтай ярихгүй шиг ярих гээд өнөөдөр шулуухан ярьсан бол намайг уучлаарай заа юу. Нууц амрагийн асуудлыг юу гэж боддог вэ? Аа, нууц амрагийн асуудлыг үү? Өө би нууц амрагийн асуудлыг ёстой дэмждэггүй. Нууц амрагийн асуудлын яг эсрэг талд нь байр суурьтай зогсдог. Та намайг шалгах гэж орж ирээд Үгүй үгүй яалаа гэж би чамтай шударга ярих гал байна л да яг уу. Би юу юм л да. Эр хүнтэй хайртай тийм биз дээ. Аа би нэг бүсгүйтэй уулздаг юм л да. Тэгээд яг өнөөдөр бид хоёр уулзах болоод чи миний ярьж байгааг сонсож байна. Аа. Шал өөр юм бодоод байна уу? Надтай уулзъя гэдэг. Та сая яг юу асуулаа? Юу ярьж билээ? Юу бодож та? Би шал өөр юм бодоо. Би чи бүр хүмүүс бүр самааруулаад ах юм аа. Би нэг бүсгүйтэй уулздаг юм л да. Тэгээд тэрнтэйгээ өнөөдөр уулзах гээд чи надад гэрээ нэг ганц цаг зээлүүлээч. Аа. Гэрээ юу? Үгүй яаж тэгж болох юм бэ? Та тэгээд тэр бүсгүйтэйгээ аа нэг манай гэр тийм. Харин чи энэ талаар манай гэр харин би чамд яаж хэлийдэг би санаа зовоод байсан байхгүй юу? Үгүй яах вэ бас эр хүнтэй хайртай бас тиймээс шударга л ярьсан байхгүй юу? Тэгээд би чи бас Монголын томоохон бизнесмен хүн бас нэр төр гэж надад байна. Тэгээд нөгөө бүсгүйтэйгээ яг өнөөдөр нэг уулзах гээд гэрээ ганцхан цаг зээлүүлээ дээ. Тэр бүсгүй чи ямар хүн вэ? А чи бас их сонирхож байна те. Загвар өмсөгч. Их сайхан бүсгүй бий. За. Зургийг хэрвээ сонирхох юм бол үзүүлж болно аа. Ялгуу. Тэ а. Чи танд юм. Ялгуу гэсэн үг. Гүү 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 гүү. Янзын амьтан байна гэсэн. Тэг яг хөө бид тэр бас уулзаад уддаг юм аа. Тэгээд бас нэг удаа хойш би гэрт нь яваад орохгүй юу. Тэгсэн чи ялгуу намайг хуураад. Гэр лүү яваад орсон чинь ингэж биш үү. Нийгэр хүнтэй байж. За одоо би надад сонсохгүй. Хөгийн новш. Би юу? Та. Аа биш нөө негр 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 негр. Үгүй яах вэ? Тэгээ ёстой хөгжилтэй би чамд сонирхолтой яриад байна л даа. Тэгсэн чинь хамгийн сонирхолтой нөгөө негрээ надад юу сонсомооргүй. Би чи бүр чамд яг сонирхолтой ярьж шээ. Би сонсомооргүй. Тэгсэн чинь энэ юу хүн бэ гэсэн нөгөө негрээ надад хэлж байгаа. Миний төрсөн охин байгаа юм ба. Ёстой хөгжилтэй мадалж өгөн нэрээ. Аллаа! Энийг намаагүй Биш ээ биш негр негр негр. Үгүй надад гэрээ зээлүүлж. Та надаас өөр юу ч хүсэж.